зохион байгуулж байна. За Хинтэн аймгийнхаа шилдэг салбар холбоогоор 3 жил дараахан шалгарсан Хинтэн аймгийн жаргалтай сумын хааны хөдөлмөрийн спорт уяжлын холбоо энэ уралдааныг нутгийн дэвжээндээр амжилттай сайхан зохион байгуулж байгаа. За хурдан ихэнсний мөрдийн уралдааныг жаргалтай сумын шилдэг гал уяагаар 5 жил дараалан шалгарсан нийслэлийн алдарт үе Санжаагийн төр дөгтөх тэргүүнтэй Эрдэнэ хөлөг гал уяа ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг энэ дэсрэн дэрхэн үзэгч та бүхэнд дуулгах зүйтэй баха. За ингээд хурдан ихэнсний мөрдийн уралдаанд газраас цугласан 140 хурдан шандас түмэн нөхөд 6 тийш хөдөлсөн байгаа. За үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж Улаанбаатар хотын 8 дүүрэг 16 аймаг 49 сумыг хамарсан ийм өргөн дэлгэр сайхан нутаг хурдны хөлгийн нутаг болсон Хинтэн аймгийн гал шар сумнан Хинтэн аймгийн жаргалтаан сумнан амжилттай сайхан зохион байгуулагдаж байгаа нэ. За эдэн дотор бол сүүлийн үед аймаг сум орон нутагтаа тогтмол хайрагдлыг төрүүлдэг юм зартай хурдан түмэн нөхөд олон хүрээлцэн ирсэн байгаа. Хинтэн аймгийн жаргалтаан сумын хааны хөдөлмөрийн спорт уяжлын холбооны хамт олон өнгөрсөн жил Цэцэн ханы хурд баг 3 насны хурдан мөрдийн уралдаан амжилттай сайхан зохион байгуулж ирсэн бол өнөө жил инхүү дээд 3 насны хурдан мөрдийн уралдааныг нутагтаан инхүү зохион байгуулж байгаа. За 2 хоногийн өмнө Дүнжин гаруйн хурд уралдаанаас азраг их насны дөрөв хүртсэн Монгол улсын тодмонтой бай Цэцгийн давгад орж болон Монгол улсын алдарт үе сан дөндөө хэрэлдэн нарын уян дээрээс 4 их насны мөр амарсан байгааг сайн манай зураглаачийн дөрөнд харууллаа. За мөн Хинтэн аймгийн Баян Овоо сумнаас зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хөзөөнд уралдаад Бачирээ сумын зохион байгуулагдсан аймгийн хойд бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгрөөд хурдалсан Хинтэн аймгийн Баян газар сумын үе Тамдин сүрэнгийн бат төгсгийн хурдан халиумроо сот амарсан байгаа. За ингээд Хинтэн аймгийн жаргалтаан сумнаас зохион байгуулагдж Цэцэн ханы хурд 2018 уралдааны хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас хэрэгэд бэлэн болсон байгаа турган мөчийг үзэгчтэй охин харж байна. За Хинтэн аймгийн зон олон за мөн энэ жаргалтаан нутгийн зон олон бол үнэхээр наадад сурсан хямралдаг сайхан ард түмэн за бүх мөрдийг төхөөрөмжийн загвар уруулаад ямар нэгэн бодлоо маргаангүй нэгэн зэрэг сайхан эргүүлэхэд бэлэн болсон мандайрч тохио өгөхөд нэгэн бэлэн болжээ. За хурдан их насны мөрдийн уралдаан хэдхэн мөчийн дараа гарааныхаа зурхаагаас иргэн 18 км-ийн алсаа шалгаж байгаа. За хөржилөө Хинтэн аймгийн жаргалтаан сумнаас зохион байгуулагдж буй Хинтэн аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийг шалгаруулах Цэцэн ханы хурд 2018 уралдааны хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас сугларсан 140 хурдан шандас түмэн нөхөдийг төв аймгийн жаргалтаан сумын яаж баасан цагийн батагийн 8 номертэй хурдан зэвдэрмөр өнгөвөө сайхан гарч ирлээ. Хинтэн аймгийн Дэлгэр хаан сум Хэрлэн баян улааны Хатанбаатарын хурдан өсгий цагаан зэвдмөр баасан цагийн батагийн зэвдмөрний зөв талаар нь дуулаад уршилж байгаа харагдаж байна. 3 дээр гараад ирсэн цэнхэр өвчтэй үхэдтэй цэнхэр цэжнэтэй сайхан зэвдмөр бол Улаанбаатар хотын хан уулдургийн үеж хүн ултын хурдан хөрөмөр айргийн урал дээр гараад ирсэн уршилтаа арын хэдмөрнийх нь өнгөн дээр Говьсүмбэр аймгийн баян дасны аймгийн алдарт үеж Батнасангийн Нямсрангийн өвч хурдлуулж байгаа Дорногов аймгийн айрыг сумын уул Дорногов аймгийн хотгочийн хурдмөрийн спорт уяжлын холбооны тэргүү Нямсрын бүрэн ботын хурдан хөрөмөр гарч ирсэн уршилаа. Сүхбаатар аймгийн Дэвшин ширээ сумын Насанбаатарын унаган хурдан хөрөмөр айргийн дөрөв дээр харын хэдмөрний өнгөн дээр сайхан гарч ирсэн уршилаа. Тод улаан шир өвчтэй үхэдтэй хулмар гараад ирсэн Төв аймгийн бүрэн сумын үеж гал хүүгийн хурдан хулмар гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Нямсрын бүрэн ботын хурдан хөрөмөрний ард талаар улаан өвчтэй үхэдтэй зэвдмэр гараад ирсэн Хинтэн аймгийн Баян мөнгөсмийн аймгийн алдарт үеж Ариаватрын мэр магна хурдан зэвдмэр гарч ирсэн байна. Түүнийхэн цааталд улаан шир өвчтэй үхэдтэй том зэвдмэр гараад ирсэн Дорн аймгийн Чойвасан сумын Бэхбатын болор хүйгийн хурдан зэвдмэр гарч ирсэн уршилаа. За ингээд Цэцэн ханы хурд 2018 уралдааны хурдан их насны мөрдийн уралдааны өнгөний 3 мөр өнгөн дөрөв Төв аймгийн жаргалан сумын үеаш баасан цагийн батагийн хурдан зэвдмэр өнгөрсөн жил бурхантай хурд уралдаанд харагдаад Төв аймгийн баяр цэнгэл нааданд харагдаж байсан хурдан мөр байгаа хаа. Баасан цагийн батаа гэдэг нь 2012 оны Дүнжин гаруйн хурд уралдаан болон өмнө говь зохион байгуулагдсан засгийн газрын хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд хурдан мөр соёлонгон улсад төрүүлж байсан ийм залуухан үеаж хүн бий. Улаанбаатар хотын хан уулдургийн үеаж өн улсын хурдан өрөмөр ам үзүүн дээр Хинтэн аймгийн Баян мөнгөсмийн Ёсоор иргэнгийн уулаар нутагтай аймгийн алдарт яаж Ариаватрын баяр магна хурдан зэвдмэр айргийн 3 дээр за Хэрлэн баян улааны Хатанбаатарын өсгий цагаан зэвдмэр айргийн дөрөв дээр гарч ирсэн бол мөн Хинтэн аймгийн Баян мөнгөсмийн аймгийн алдарт яаж Ариаватрын баяр магна хурдан зэвдмэр ногоон өвчтэй үхэдтэй айргийн дав дээр орж ирлээ. Цааталтан Дорногов аймгийн хотгочийн хурдмөрийн спорт уяжлын холбооны тэргүү Нямсрын бүрэн ботын хурдан хөрөмөр гараад ирсэн өнгөрсөн жил Монгол төрийн хууль цэнгэл нааданд унган зэр даагаан дөрүүлсэн Говьсүмбэр аймгийн Баян дасмын аймгийн алдарт яаж Батнасангийн Нямсран гэдэг залуу уяа содгийн тааруулдаг ийм хурдан мөр байгаа. Дорн аймгийн Чойвасан сумын Бэхбатын болор хүйгийн хурдан зэвдмэрийн том зэвдмэрийн байгаа. Түүний ард тал дээр цэжнэтэй жижигхэн хонгормор гараад ирсэн уршилж байгаа. Тэр бол Төв аймгийн Баян дэлгэр сумын үе Цэнди хонгор халдсан гэдэг мөр цээж дүүхэн сайхан гарч ирсэн уршилж байгаа. Үзэгчтэй охиндоо сайхан харууллаа. За Хинтэн аймгийн Цэцэн ханы хөлөг 2018 уралдааны хурдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн 10-аад мөр арын хэдмэрнийхэн өнгөн дээр цэнхэр өвчтэй үхэдтэй том халтар мөр ороод ирлээ. Үрэн аймгийн хар хорон сумын үеж Мөнхбаатарын хурдан халтар мөр байна. Хинтэн аймгийн Мэндэр
сумын мантхын хонгор гэж цээжнэтэй сайхан хонгормор уршилтаа. Ногоон хувцастай үхэдтэй зээлдмөр төр одоо дунд талд нь уршилтаа даа Сүхбаатар аймгийн уулын сумын улсын ургамалчин аймгийн алдарт байж халтан алтан үеийн үеж хурлуулж байгаа Хинтэн аймгийн Батнар сумын аймгийн алдарт байж цэгмэдийн зөргийн хурдан дүү зээлд гэдэг мөр гарч ирсэн уршилтаа. Хазаарынхаа шилэн дээгүүр хадгаар даруулчихсан 201 номертэй мөрдөн тодглаан шарвцтай үхэдтэй сайхан хонгормор усатаа гараад ирсэн уршилтаа. За энэ хонгормор одоо Төв аймгийн баян жандман сумын яаж манлын чоноо хонгор гэдэг мөр гарч ирсэн байна. Сайхан хөдөлмөр гараад ирсэн Хинтэн аймгийн жаргалтан сумын Батбаярын хурдан хөдөлмөр гарч ирсэн уршилж байгаа. За Бачирэтийн бүсийн уралдаанд аман хүзүүн дурдсан Хинтэн аймгийн мөрөн сумын яаж оюун эрдэнэ Ямгаланбаатарын хурдан хүрэн халдсан мөр ари хэдмөрнийхэн өнгөн дээр байгаа харагдлаа. За Монгол улсын тодмондоо байж Бэгд сүрэнгийн содном зогийн дарцаг зээд гэж одоо засгийн газрын бүсийн уралдаанд хоёр харагдсан хурдан зээдмөрний төрсөн дүү болох Хинтэн аймгийн Батнар сумын аймгийн алдарт байж Цэгмэдийн зөргийн хурдан зээдмөр төр жижиг ногоон хувцастай үхэдтэй хөрмөртэй цаадлаар ууштай байгаа. Наадлынхын цэжнэтээ өсгөөсөө хонгормор одоо Хинтэн аймгийн Бэндэр сумын мандрын хурдан хонгормор. За тод улаан шарвцтай үхэдтэй сайхан хулмар гараад ирсэн. Энэ бол одоо Төв аймгийн Борнуур сумын яаж гал хүүгийн хурдан хулмар гарч ирсэн уршилдаа. Тод ногоон хувцастай үхэдтэй зээлдмөр одоо ууштай байгаа. Энэ бол одоо Хинтэн аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт байж Ариа Батрын Баян магна хурдан зээлдмөр хоёр зээлдмөр мордуулсан хоёулан одоо сайхан дархинд гараад ирсэн. Төв аймгийн Жаргалан сумын Баасан лагрын Батагийн 8 номертэй хурдан зээлдмөр өнгөрсөн хэвээрээ. Аман хүзүүн дээр нь Улаанбаатар хотын хан уулдрын үеж өн улсын хурдан хурмөр одоо гараад ирсэн уршилдаа байгаа. Энэ хамгийн ардаад одоо том үхэдтэй цэнхралаг хувцастай үхэдтэй сайхан халтар хэрмэр гараад ирсэн байгаа. Өвөрхөнгөн аймгийн Харарын сумын үеж Мөнхбаатарын хурдан халтармөр одоо гараад ирсэн уршилдаа байгаа. Тэр дунд одоо нэлээд том зээлдмөр одоо гараад ирсэн байгаа. Дорн аймгийн Чойволсон сумын угууд Хинтэн аймгийн Жаргалтан сумын Ариа Бэхотын болор хийгийн хурдан зээлдмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Ариа Батрын Баян магна хурдан зээлдмөр ногоон хувцастай үхэдтэй хамгийн наадлаар нь одоо цээж дүүхэн уршилдаа. Улаан хувцастай үхэдтэй хөрмөр нь одоо ард тал дээр нь байгаа. За ахиад одоо цээжнэтэй сайхан хонгормор нэг одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За цээжнэтэй хонгормор одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн бол гал хүүгийн хурдан хулмар ари хэдмөрнийхэн өнгөн дээр уршилж байгаа. Мөн одоо Төв аймгийн Баян дэлгэр сумын Цэндийн хурдан хонгор халдсан мар гараад ирсэн бол энэ наадлаар бараа хувцастай үхэдтэй сайхан Яман духын хоншортой хүрэн халдсан мар уршилдаа. Ховд аймгийн Дарив сумын угол Хинтэн аймгийн Баян утга сумын Ариат Инх тавны бол Баатарын хурдан халдсан мар орж ирсэн уршилдаа. Өнгөрсөн жил төрийн хөрөц ингээд надан дөрүүлсэн Монгол улсын алдарт Чойдог сүрэнгийн мэмсүрэнгийн хурдан харамөртэй одоо угшил нэгтэй ихтэй нэцэг нэгтэй ийм одоо хурдан мөр юм байна лээ. За ингээд арын мөрдүүдийг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулж байгаа. За газар ударсан 140 хурдан шандас түмэн ихүүд энэ хааны өндөр домонд одоо шандас шалгаж байгаа. Улаан шарвцтай үхэдтэй цавдар халдсан мар гараад ирсэн байгаа. Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тодмонтой дэцэгэн догдорчийн унган адуу Хинтэн аймгийн Зэггэр мандал сумын Бат сайхны хөрөг өчрийн хурдан цавдар халдсан мар гараад ирсэн уршилж харагдаж байна. Хинтэн аймгийн Баян гадар сумын Танин сүрэнгийн Батгчрын хурдан хайлуумар дээр хамгийн ардаар дээр нэлээд заагуурхан уршилдаа да. За тэр дунд талд одоо Канты хувцастай үхэдтэй сайхан хөрмөр одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Төв аймгийн Баян цагаан сумын Чулуунбаатарын сумын хурдан хөрмөр одоо гарч ирсэн уршилж байгаа болтой байна. За Ховд аймгийн Дарив сумын угол Хинтэн аймгийн Баян утга сумын яаж Инх тавны бол Баатарын хурдан халдсан марын бараа хувцастай үхэдтэй тэр цаад амтны уршилж байгаа. Энэ наагур одоо улаан хувцастай үхэдтэй сайхан зээлдмөр бол одоо Хинтэн аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт яаж Ариа Батрын Баян магна хурдан зээлдмөр. Ариа Батрын Баян магна гэж унган атууныхаа зөвдлийн гүний онгорхой дээр давхар өнгөн намга дардаг. Унган атуун Монгол төрийн үед зингэд наатан айрыг дурдсан ийм одоо сайн атуутай сайн уяа хүн бий. За өнгөн дээр нь бол одоо Төв аймгийн Жаргалан сумын яаж Баасан лагрын Батагийн хурдан цавдармөр хөдөлсөн хэвээрээ. За түүнийх нь ард тал дээр одоо сайхан зээлдмөр гараад ирсэн. Бэхотын болор хийгийн хурдан зээлдмөр орж ирсэн байна. Улаан хувцастай үхэдтэй бормор аман хүзүүр ороод ирсэн байна. Хинтэн аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт яаж гоммын мэм цогтын хурдан улаамар байна. 15 оны Бэндрийн бүсийн уралдаан түрүү магнад дурдсан. Сэцэн ханы хөдөлмөрийн спорт вэстинг холбооны 20 жилийн өмнө зингэд надан аман хүзүүн дурдсан. Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 17 турдсан завтай хурдан төмөн их байгаа. За нэм усрын мөрөмбөтийн хурдан хөрмөрийн дундад улаан хувцастай үхэдтэй сайхан урьдчилаад байгаа. Орон аймгийн хотогтын хөдөлмөрийн спорт вэстинг холбооны дөрвөн нэм усрын мөрөмбөтийн хурдан зээлдмөр. За ногоон хувцастай үхэдтэй хадагтай сайхан өсгий цагаан зээлдмөр ус одоо нэлээд дээгүүрхэн ороод ирсэн уршилж харагдаж байна. Төв аймгийн мөнгөн мөрцөм юу вэ? Инквири хурдан зээлдмөр байна. Энэ хамгийн наадлаар яваад байгаа сайхан хөрмөр бол одоо Ховд аймгийн Дарив сумын угол Хинтэн аймгийн Баян утга сумын Ариат Инх тавны бол Баатарын хурдан хөрмөрийн байгаа юм. За ард одоо тэр алаг хувцастай үхэдтэй хөрмөр бол Төв аймгийн Баян цагаан сумын Чулуунбаатарын сумын хурдан хөрмөр орж ирсэн уршилдаа. За 201 номертэй марцаа хазаарынхаа шилэн дээгүүр хадагтай сайхан хонгор мөрөстэй байгаа. Төв аймгийн Баян жандман сумын манлын чоноо хонгор гэдэг мөр орж ирсэн. Ариа Батрын Баян магна хурдан зээлдмөр нь одоо энэ хамгийн наадлаар ногоон хувцастай үхэдтэй урьдчилаад байгааг үзэгчтэй охин харж байгаа. За тэр дунд бол одоо улаан хувцастай үхэдтэй сайхан шаргамар ороод ирсэн байгаа харагдаж байна. Төв аймгийн Баян Жаргалан сумын Монгол улсын мандаа байж Галын Баттамар юу Болдбаатарын хурдан шарг халдсанмар орж ирсэн болтой байна. Хамгийн ард талд нь Төв аймгийн Баян дэлгэр сумын яаж Цэндийн хурдан хонгор халдсанмар одоо ороод ирсэн уршилж байгаа. За гал хүүгийн хурдан хулмар 85 номертэй мөрдсөн нэлээд сайхан даргит уухан уралдаж байгаа. Жаахан одоо солиомор өнгөтэй болсон байгаа харагдаж байна. За Игнас Тимэрдийн уралдаанд үзүүрийн нэг одоо 40-50 мөр одоо зангирсан одоо бөөн уршлаад байгаа. Тод улаан шарвцтай үхэдтэй жижигхэн хөрмөр гараад ирсэн байгаа. Хинтэн аймгийн
Бачирэтсмэн зохион байгуулагч Анги Ойдсын хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүн дурдсан Булган аймгийн дашин жилийн сумын яаж Отгон мэрийн хурдан зээлмэр сая одоо харагдаад өнгөрлөө. 196 номертэй мөрдсөн зээл талцмар Хинтээ аймгийн Баян Овоо сумын зохион байгуулагч аймгийн зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд тархин дуралдаад байсан. Төв аймгийн сэргийлэн сумын яаж Гаммалтын инх тайвны хурдан зээл талцмар одоо үзүүрийн хэдмэрэн дээр залгалаа. За Төв аймгийн сэргийлэн сумын яаж Гаммалтын инх тайван гэдэг одоо Төв аймгийнхан бэр зингэл наатан сүүлийн хэдэн жил одоо хэрэг төрөв авдаг байгаа. Төрийн хоёр зингэл наатан ахтайгаа нийлээс одоо эрлийн дундсны мөрдийн уралдаанд баг насны мөрдийн уралдаанд дааг төрүүлэгчин улсын хоёр зингэл наатан ахаад одоо Монгол дагаар гэдсэн ийм одоо сайн залуу яаж юм би. За мөр дэргэнгүүд одоо үзүүрдүүхэн сайхан гарч байсан Улаанбаатар хотын хан уулрагн яаж өн улсын хурдан хөрмөр хамгийн ард талд нь байгаа. За тэр цаан талд одоо 109 номертэй мөрдсөн цэнхэр алга өстэй өгөхөд том ногоомор бол одоо Өрн аймгийн харин сумын яаж Мөнхбаатарын хурдан халтрамар гараад байсан байгаа. Дорн аймгийн ч болсон сумын Бэхбатын Бэхүйгийн Болор хүйгийн хурдан зээлтмэр тэр хийн дээр яваад байгаа улаан шар өстэй өгөхөд хурдан зээлтмэр юм байгаа юм. За ахаад одоо тэр ард талд одоо дээлтийн өгөхөд халтрамар гараад байсан байгаа. Мөрөн сумын мэр зингэл наатан хязгаарлан мөрөдрүүдээ соёолын мөрөө айрагдаад өнөө жил 10 настай мөр Бачирэтийн бүсийн уралдаанд ам хүзүүн дурдсан Хинтээ аймгийн мөрөн сумын яаж оюун эрдэнэ Ямгаланбаатарын хурдан зээл талцсан мөр мөн одоо энэ үзүүрийн 15 мөрний ард талдаар гараад байсан уршиж байгааг үзэгч таахан гарлаа. За Цэндийн хөнгөн талцсан мөрний өнгөн дээр улаан утастай өгөхөд өрөн мөрөшлээд байгаа. Энэ бол одоо Говьсөнбөр аймгийн Баян дал сумын аймгийн алдарт яаж Батнасангийн Нэмсрэнгийн үеж хурлуулж байгаа. Дорног аймгийн утгатын хурдан мөрний спорт уяжтын холбооны дэргүү Нямосрын мөрөн ботын хурдан хөрөн мөр Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын Насанбаатарын унган адуу Ахтуу 6 уяж хүн байдсан байгаа юм. За өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн Жаргалан сумын Баасанларын Батагийн хурдан зээлмэр одоо хөтөлсөн хэвээрээ. За Сүхбаатар аймгийн Уул уян сумын Улсын уран малчин аймгийн алдарт байж Галтрын алтан үеийн үеж хурлуулж байгаа. Хинтээ аймгийн Батнар сумын аймгийн алдарт байж Цэгмэдийн зөргийн хурдан зээлмэр одоо ам хүзүүн дээр гараад ирсэн уршиж харагдаж байна. Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тод мандаа бай Тэцэгэн дөгдөржийн одоо унган адуу Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын яаж Батсайхны бүр өчлийн хурдан тавьдар хатсан мөр тэр цаа талд нь одоо хайргийн уралдаар үргэлжлээд байгаа. Өнгөрсөн жил Өмнөг аймгийн Хамбогд сумын зохион байгуулагчсан аймгийн зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд тархин дуралдаж байгаа 10 дуртаас ийм одоо хурдан мөр байгаа. Цэнхэр цээжнээтэй бараа оцтой өгөхөдөө сайхан хонгор мөр усаа гараад ирсэн уршаад байгаа. Улаанбаатар хотын баг нуур дүргийн үеж мөнгөн хөлгийн хурдан хонгор гэдэг мөр цээжний хэдэн мөрөнд гараад ирсэн уршилж байна. Хинтээ аймгийн Баян газар сумын үеж Амнин зүрэнгийн Баттөгчрийн хурдан халиу мөр нь одоо гарч ирсэн уршиллаа. За энэ халиу мөр өнөө жил одоо Баян овоогийн зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд ам хүзүүн дурдсан Бачирэтийн бүсгийн уралдаанд түрүү мөгнө дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. Баян газартан бас одоо түрүү мөгнө дурдсан өнөө жил дөрөвдөг давхар уяагаараа их одоо хааны хөлөг одоо Барин спорт уяжтын холбооноос зохион байгуулж Сэцэн хааны хурд 2018 уралдааны үзүүрийн одоо нэг 20-од мөрдөнд орж ирсэн уршилж харагдаж байна. За хамгийн ард талд нь өн улсын хурдан хөрөн мөр байгаа. Урд талд нь нөгөө манлын хурдан Жонон хонгор гэдэг мөр гараад ирсэн бол Төв аймгийн Баян цагаан сумын үе Чулуунбаатарын ам сумын хурдан хөрөн мөр энэ хурдан мөрний хамгийн ард талд нь байгаа. За өнгөн дээрийн шаахан шарга мөр гараад ирсэн. Тэр бол одоо Галын бот мөрийн хурдан шарга мөр. За араас одоо жижигхэн үгэдтэй жижигхэн зээл мөр уршаад байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн хадсан сумын аймгийн алдарт гэж энэ шин ууган мөрийн үеж хурлуулдаг. Тэгээ Булган аймгийн дашин жилийн сумын үеж Отгон мөрийн хурдан зээл мөрийн багамаа Сүхбаатар Эрдэнэ цагаан сумын унган адуу улаан хувцастай өгөхөд том хэрмэр одоо тэр цаадлаар орж ирж харагдж байна. Дунд аймгийн цагаан дэлгэр сумын үеэ сүхийн хөрөл үеийн хөө тэтгэл сүрэнгийн хурдан хэрмэр орж ирсэн уршиллаа. Цагаан дэлгэр сумын мөнгөний хөлөг төмөрн спорт уяжтын холбооны тэргүүнээр олон жил одоо сайхан ажилласан морины зүтгэлтэн сүхийн хөрөл үеийг гэж одоо сайхан буурлаадаг. Түүний тэтгэл сүрэнгийн хурдан хэрмэр хамгийн ард талд дээр нь гараад ирсэн. За тэгтээ хэрмэр нэг одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ бол одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын яаж харангүй хурдан хэрмэр тэр одоо тэжний хэдэн мөрөн сайхан уралдаж байгаа хойшлоо. Бачирэтийн бүсийн уралдаанд 7 дурдсан. Өнгөрсөн жил одоо өмнө дэлгэрийн одоо шигшмэл хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан. Ийм одоо хурдан мөр байгаа. За хамгийн заатаар нь Монгол улсын мандаа байж Галын бот мөрийн Болдбаатарын хурдан шарга мөр мөн одоо гараад ирсэн бол Аран аймгийн дараа сумын Гамбаатарын хурдан мөр байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хөрөн мөр Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Насанбаатарын унган адуу Дорног аймгийн хайрыг сумын угуул хотогтын хурдан мөрний спорт уяжтын холбооны тэргүү Нямосрын бүрэн ботын хурдан хөрөн мөр байгаамаа. Өнгөрсөн жил одоо унган зэр дагаа улсын хөрс ингээд наатан дөрүүлгээд говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам хүзүүн дурдлсан Монгол улсын авраг малчин Довсон Нэмцэн Батнасан гио Нямсран гэж одоо аймгийн алдарт яцалаа үеж хурлуулж байгаа. Баасанларын Батагийн хурдан тавьдар мөр хөтөлсөөр угаад одоо хөл жаахан саарсан гэмээр харагдаж байна. 8 номертэй мөрдсөн хурдан тавьдар мөр 140 хурдан дүмэн эхүүдийг зурхан төхөөрөмжн дээрээс одоо хөтлөө гарч ирсэн ба юм. Төв аймгийн Баян дэлгэр сумын Цэндийн хонгор хадсан мөр хамгийн ард талд нь байгаа. За цээжнээтэй ахаад хэрмэр нэг орж ирсэн байна. Тэр том дээлмөр бол одоо Дорн аймгийн чой болсон сумын уугуул Хинтээ аймгийн Жаргалтан сумын яриад Бэхбатын болор хүйгийн хурдан зээлмэр юм байгаа юм. За мөн одоо энэ сайхан хонгор мөр ороод ирсэн Улаанбаатар хотын баг нуур дүргийн үеж мөнгөн хөлгийн хурдан хонгор
хурдмар байгаа. Хинтэн ангийн мөрөн сумын уу яаж оюун эрдний амгалан баатарын хурдан зайлбар ногоон овцтой үхэдтэй сайхан фермер ус одоо орж ирсэн байгаа харагдж байна. За энэ ногоон овцтой үхэдтэй фермер чинь одоо юусэн бэлээ? Энэ одоо өнгөрсөн жил Жаргалтхан сумын бэлсэнгэл наадан түрүү магнад хурдсан хинтэн ангийн Жаргалтхан сумын далайн зэрэнгийн хурдан фермертэй тун адилхмар одоо харагдаад өнгөрлөө. За хурдан мөрний хамгийн ард талдны баатар том бормор одоо хинтэн ангийн Бэндэр сумын хамгийн ард талд байж гомбын мэмцөгчийн хурдан удаамар байгаа. Наадад ногоон овцтой үхэдтэй өсгийн цагаан зээлмөр урьдаад Төвангийн мөнгөн мөрцөм үе инквери хурдан сартай зээлмөр юм байна. Энд за үзүүрийн гурван арийнхаа эдмэрнээс яахан зэрэг өнгөн дээрийн одоо сайхан цавдар халдсамар гарч ирээ чих хатгажээ. За энэ бол одоо Завхан ангийн Яруу сумын Монгол улсын тодмондоо байж Дасцэгэн дөвдөрчин өнөг одоо Хинтэн ангийн Зэггэр мандал сумын Батсайхны хүрээ өчрийн хурдан цавдар халдсамараа 20 дугаар зууны мандал их үлэг Шүлмэрийн Баатар Данзан нэмэн даваа хүүгийн хөх цавдар гэдэг язганы төл хөх цавдар бол одоо Цолмонгийн төл Цолмон ажны хөрний төл гээд аргагүй үе удмаараа одоо улсын хэр сэнгэл наадам төрүүл жаргагдсан хурдан дүмэн эхүүдийн одоо угшилтай ийм одоо хурдан сайхан мөр байна. За дунд талд нь яваад жижигхэн хүүхэдтэй сайхан зээрдмөр бол одоо Хинтэн ангийн Батнар улсын аймгийн алдарт бай цэгмэдийн зөргийн хурдан зээрдмэрийг улсын авраг малчин аймгийн алдарт байж халтрын алтан хуйг уйжуулж байгаа. Монгол улсын тодмондоо бэг зөрнгийн содломцогийн дагцаг дээр гэж одоо Сүхбаатар аймгийн уулын сумын гингээ дэмдэн зөрнгийн адууны угшилтай хурдан зээрдмэрний төрсөн дүү юм байгаа юм. За наад талд нь бол одоо Ховд аймгийн Дарив сумын уугуул Хинтэн ангийн Баян утга сумын Инх тавны бол баатарын хурдан халдмар урьдаад. За араас одоо зээрдмэр одоо хүүхдийн шахарч яваачаад үзүүрийн гурван мөртөө нийлүүлэх нэ. Энэ бол одоо Төвангийн мөнгөн мөрцөм үе инквери хурдан сартай зээлмөр хамгийн цаадлаар нь одоо нэвтгэн дуулаад өнгөлөх юм бол одоо дөрвөн мөр одоо нийлж яваад аралсан хамгийн наадалд нь яваад хар мөр бол одоо өнгөрсөн жил улсын хөл зингээл наадан дөрөөс хурдан хар мөртэй өгшил нэгтэй ийм одоо хурдан мөр байгаа. Хинтэн ангийн Баян утга сумын үе амин зөрнгийн Батгцын хурдан халиу мөр одоо харин хэдэн мөрний өнгөн дээр гарч ирсэн байна. Төвангийн зэрэглэн сумын Гамбалтын Инх тавны хурдан цавдар халдсан мөр мөн одоо ороод ирсэн байгаа. За цаадалд нь Үрэнгийн ангийн Хар орон сумын Мөнхбаатарын хурдан халдар мөр Хинтэн ангийн Бэндэр сумын аймгийн алдарт байж гомбын мэмцөгчийн хурдан удаамар Биндрийн бүсийн уралдаан төрүүлж байсан юм одоо хурдан мөр байгаа. Сэцэн аны 20 жилийн ойд мөн одоо хайрагдаж байсан. За оюун эрдний амгалан баатарын хурдан халдсан мөр мөрөндөө дөрүүлээд хязгаарлан мөрөө дөрүүлээд соёлын мөрөө хайрагдаж байсан. Ийм одоо хурдан мөр орж ирсэн бол за араас одоо ногоон овцтой үгэдтэй хээрмөр ороод ирсэн. Өнгөрсөн жил одоо Жаргалтханы наадан дөрүүлсэн далайн зэрэнгийн хурдан хээрмөр орж ирлээ. Бэхбатын болор хоёгийн хурдан зээлмөр өнгөн дээр нь Хинтэн ангийн мөрөн сумын байж оюун эрдний амгалан баатарын хурдан халдсан мөр Хинтэн ангийн мөрөн сумын Баяр Жаргал гэдэг хүний унаган атуу сая одоо Бачрын бүсийн уралдаанд аман хүчүүчээ давхруугаар илрүүлж байгаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны түрүүж бол одоо ингээд тахилтын даваагаан өсөж байгаа. Өнөө жил одоо Хинтэн ангийнхаа зүүн бүсэд аман үзүүлээд хойд үстэн дөрүүлсэн Хинтэн ангийн Баян утга сумын Дамнин зөрнгийн Батгцын хурдан халиу мөр одоо тасарсан дөрвөн мөрний ард тал дээр сайхан гарч ирсэн байна. Өнгөн дээр нэг гарч ирээд л одоо хойшил одоо. За энэ сайхан хөнгөлөд байгаа цавдар халдсан мөр одоо Хинтэн ангийн Зэггэр мандал сумын яаж Батсайхны бүр өчрийн хурдан цавдар халдсан мөр Монгол улсын тодмондоо Дасцэгэн дөвдөрчин унаган атуу Дасцэгэн дөвдөрч гэдэг үеэс одоо 2 хоногийн өмнө Дөнгийн гаруй хурд уралдаанд азраг их мөр хоёр одоо зэрэг төрүүлсэн юм одоо сайн үеч юм би Монгол атууны үнц нь болоод энэ үнцнийхээ өв соёл хурдан мөрний уралдааныг одоо хөгүүлэн дэмжихэд хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа цэвэр сайхан Монгол атуугаар уралдаг ийм одоо сайхан буурлан бол одоо Монгол улсын тодмондоо Дасцэгэн дөвдөрч гэдэг хүнийг одоо хэлнэ. Монголын мөрөн спорт үеийн холбооны тэргүүндэд ерөнхийдөө Дасцэгэн дөвдөрчийн унаган атуу Хинтэн ангийн Зэггэр мандал сумын Батсайхны бүр өчрийн хурдан цавдар халдсан мөр хөтөлсөн аваарай. Аман хүзүүн дээр Ховд аймгийн Дарив сумын уугуул Хинтэн ангийн Баян утга сумын яаж Инх тавны бол баатарын хурдан халдсан мөр нь одоо гараад ирсэн уушааж байгаа. Баян утгын бүсийн уралдаанд өнөө жил 9 дурдалчаад давхруугаар уралдаж байгаа. За өнгөрсөн жил Монгол төрийн хөл зингээл наадан төмний ихийн алтан жолоо оргуулсан Монгол улсын алдарт бай Чойдын сүрэнгийн мэмсүрэнгээ хурдан хар мөртэй бол одоо ихтэй эцэг нэгтэй ийм одоо хурдан мөр байгаа. Энэ хар мөртэй одоо эцэг нэгтэй хул үрээ бол одоо өнгөрсөн жил Төв ангийн Баяр зингээл наадан төрүүлээд Өвөрхөн аймаг зохион байгуулагдсан засгийн газрын одоо төвийн бүсийн хурдан мөртийн уралдаанд 6 дурдалсан ийм одоо удамтай хурдан сайхан дүмэн ихэ. За Батсайхны бүр өчрийн хурдан цавдар халдсан мөр нөтөлсөн аваарай. Инх тавны бол баатарын хурдан халдсан мөр намын үзүүн дээр ингээд тахилтын даваагаан уруудаж байгааг одоо та хэд харж байна. За гурав дээр бол одоо улсын авраг малчин аймгийн алдарт байж халтрын алтан уйгийн уйжуулж байгаа цэгмэдийн зөргийн хурдан хөрмөр орж ирсэн бол дөрөв дээр энэ Төв ангийн зэрэглэн сумын яаж Гамбалтын Инх тавны хурдан цавдар халдсан мөр орж ирлээ. Баян уугийн зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд мөн одоо тархинд уралдаад байсан Төв ангийн мөнгөн мөр сумын яаж инквери хурдан завтай завдар мөр тахилтын даваа өөд өсгөд нэг таралж ирээд үзүүрийн дөрвөн мөрөн дээр нийцсэн одоо дөрөв дээр уршилж байгаа. За тав дээр бол одоо Өвөрхөн аймгийн Хар орон сумын яаж Мөнхбаатарын хурдан халтар мөр ороод ирсэн. За Хинтэн ангийн Баян утга сумын яаж Дамнин зөрнгийн Батгцын хурдан халиу мөр. За аргагүй одоо олон давхрууяны ард очин жаахан дарагдсан болтой байна. Энэ халиу мөрний төрсөн ах нь Хөвсгөл аймгийн мөрөн сумын Дордолын нэмдийн хурдан халиу өнгө төрийн хөл зингээл наадан зарлуулж уралдаг хурдан халиу мөрийг та бүхэн одоо сайн мэднэ. За араас одоо сайхан хүрэн мөр ороод ирсэн байгаа. Энэ бол одоо хөтөлтийн хурдан мөрний спорт үеийн холбооны дөрвөн Нэм усрын мөрөн ботын хурдан хүрэн мөр байгаа. За мөн одоо Монгол улсын алдарт сан нэмдүү хэрэлдэнгийн үежилж байгаа давгдэр тод мандагийн хурдан зээлмөр орж ирсэн байна. Галын Баттмөр мандагийн хүү одоо Болдбаатын хурдан шаргамар харагдаад өнгөрлөө.
За Хинтэн аймгийн Мөрөн сумын Баттуягийн унаган атуу Мөрөн сумын бэр зингэл наатанд урьдчилан жил төрүүлээ түүний өмнө жил одоо айргийн дөрөв турталж байсан. Завхан ангийн Яруу сумын Монгол улсын толгойд тасцэгэн дөгдөрчийн хурдан цавдрамар орж ирлээ. Төв ангийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт сан дэндүү хэрлэн ууч хурдлуулж байгаа. Араас энэ одоо Хинтэн аймгийн Цэгэр мандал сумын Баян мандлын амар жаргалын хурдан хэрмэр нь одоо орж ирж байгаа харагдаж байна. Ихэд хойноос одоо тууллаа та. Хинтэн аймгийн Цэгэр мандал сумын Баян мандлын амар жаргалын хурдан хэрмэр орж ирсэн бол Завхан ангийн Яруу сумын Монгол улсын толгойд тасцэгэн дөгдөрчийн хурдан цавдрамар Хинтэн аймгийн Мөрөн сумын Баттуягийн унаган атуу. За дундалтны яваад сайхан халиумрууд одоо Хинтэн аймгийн Баян газар сумын Дамнин зүрэнгийн Баттагчийн хурдан халиумар байгаа. Баян мандлын амар жаргалын хурдан хэрмэр чинь нэвтэн туулах юм бол одоо цаадалт нь одоо Дорнов аймгийн Хотгочийн хурдан спорт вэстинг холбооны дэргөө Нямсрын мөрөн ботын хурдан хүрмөр нь гараад ирсэн байгаа. Өнгөн дээр нь одоо энэ наадмын их насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн зохион байгуулж байгаа Хинтэн аймгийн Галшар сумын Хинтэн аймгийн Жаргалтаан сумын нийслэлийн алдарт бие Санжаагийн дөр дөгтөг одоо тэргүүний одоо уйж хурдлуулж байгаа. За энэ нөгөө Сэлэн аймгийн Баян сумын Одбаатын хурдан хэрмэрний хүүхдэн унтсан юм шиг байх юм та. Араас одоо ногоон онцтой хүүхэдтэй сайхан халтармөрөөс одоо орж ирсэн учраас та Төв аймгийн Баян Жаргалан сумын Мөнгөрдний одоо хурдан халтармөр нь орж ирсэн. Галын Баттамөр мандагийн Болдбаатын хурдан шаргамар цаадалт нь байгаа. Хамгийн ардалт нь Аран аймгийн Дараат сумын Гамбаатын хурдан бормор мөн одоо орж ирсэн байна. Дундалт нь Нямсрын мөрөн ботын хурдан хэрмэр байгаа. За өнгөн дээр нь бол одоо Баян мандлын амар жаргалын хурдан хэрмэр Бэхотын модор үеийн хурдан том зэрмэр хамгийн ардалт нь яваад гол Гаммалтын инхтаймны цавдар халдсамар цаадалт нь Хинтэн Төв аймгийн Мөнгөн мөрцөмийн инквайри хурдан цагтай зэрдмэр гэсэн ийм хэдмэр одоо өнгөний хэдмэрний ардалтаар гараад ирсэн байна. За айргийн навдэр бол одоо Өврөн аймгийн Харааран сумын Мөнхбаатын хурдан автармаар гарч ирсэн бол айргийн дөрөвдөр Хязаалан үрээ Мөрөн сумын бэлзэнгэл наатан дөрөвдөөс Соёлын үрээ хайрагдаад өнөө жил одоо 10 настай мөр Бачирэтийн мөсийн уралдаан ам хүзүүн дурдсан Хинтэн аймгийн Мөрөн сумын Баяр жаргалын унаган атуу оюун эрдэнэ Ямгалан баатын хурдан халдсамар орж ирсэн. Гурав дээр бол одоо Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын толгойд тасцэгэн дөгдөрчийн унаган атуу Хинтэн аймгийн Цэгэр мандал сумын Батсайхны бүрэн өчрийн хурдан цавдар халдсамар байгаа. За энэ нөгөө мөнгөн мөртийн инквайри хурдан өсгий цагаан зэрдмэр за замын голтой үйс үйс тарлаад байдаг бас л одоо хурдан мөр байна да. За 196 номертой амарцсан Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбалтын инх тайвны хурдан цавдар халдсамар Баян мандлын амар жаргалын хурдан хэрмэр их өнөөс одоо дуулсан одоо хүүхэд нь явж явуулж яваач үзүр эрдэмэртэйгоо нийлүүлэх хэрэгтэй байгаа юм. Хамгийн ардалт нь яваад Төв аймгийн Баян жаргалын сумын Мөнгөрдний хурдан алтармар гарч ирсэн бол Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын толгойд тасцэгэн дөгдөрчийн хурдан цавдармар Хинтэн аймгийн Мөрөн сумын Баттуягийн унаган атуу байгаа. За цаадалт нь ахаад одоо цээжин нэтээ сайхан халтрамар орж ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр бол одоо Төв аймгийн Заамар сумын Мөнгөний хурдан хүрэн халдсамар байна. Өнгөн дээр нь Дорнов аймгийн Хайрыг сумын угол Дорнов аймгийн Хотгочийн хурдан спорт вэстинг холбооны дэргөө Нямсрын мөрөн ботын хурдан хүрмэр байгаа. За хүүхэдгүй хэрмэр бол одоо Сэлэн аймгийн Баян сумын Одбаатын хурдан хэрмэр 1998 оны улсын хурцангал нааданд хурдан хээр хацаргаан одоо ам хүзүүн турдлуулж байсан. Хинтэн аймгийн Жаргалтаан сумын Баян эрдэнүүгийн нийслэлийн алдарт бие Санжаагийн дөрөвдөгт гуйж турдлуулж байгаа. Төв аймгийн Баян цагаан угшаалтай ийм одоо хурданмар харамсалтай хүүхдээ унагсан байна. За Санжаагийн дөрөвдөгтийн одоо тэргүүлдэг эрдэнэ хөлөг гал уяа сүүлийн 5 жил одоо сумынхаа шилдэг холбоогоор завсаргүй одоо шилдэг галаар одоо шалгарч за энэ одоо уралдааны хурдан их насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахуйн дахин дуулгая. За Нямсрын мөрөн ботын хурдан хүрмэр одоо урьдчилаад байгаа нэг 7-8 мөрөн дээр урьдчилаад байгаа. Хинтэн аймгийн Цэгэр мандал сумын Баян мандлын амар жаргалын хурдан хэрмэр за Өврөн нөгөө Мөнхбаатын хурдан алтармар за хамгийн ардалт нь улсын ургамалчин аймгийн алдарт бие шалтан алтан үеийг урдуулж байгаа Цэгмэдийн зургийн хурдан хүрмэр гарч ирсэн. Бэхотын болор үеийн зэрдмэр 3 дээр за оюун эрдэнэ Ямгалан баатын зэрдмэр айргийн 4 дээр за ам хүзүүн дээр одоо Батсайхны бүрэн өчрийн хурдан халдсамар өнгөн дээр Ховд аймгийн Даруй сумын угол Хинтэн аймгийн Баян утга сумын яаж инх тайвны Болдбаатын хурдан хэрмэр нь одоо хээр халдсамар нь хөтөлсөн хэвээрээ. За хээр халдсамар одоо их тийм босоо дуухан хийстэй их одоо савлсан дөрвөнжтэй ямаан дуухан хоншорт ийм одоо мөр байна да. Арын 3 мөрнийх нь хамгийн наадад нь одоо Хинтэн аймгийн Баян утга Батнар сумын аймгийн алдарт бие Цэгмэдийн зургийн хурдан хүрмэр орж ирсэн. Дүү хөрөн гэдэг мөр байгаа төрсөн ахын засгийн газрын бүсийн уралдаанд хоёр харигдсан ийм одоо хурдан мөр дарцэг зэрдэтийг үзэгчтэй охин мэдэн за өнгөний хоёр мөртний одоо үзүүр дээрээ таралж явах чинь вэ. 18 км-ийн алсаас их насны мөрдийн уралдаан эргэсэн байгаа 16 км яваад үзүүр дээрээ ингэж задрахыг бодоод энэ хоёр мөн ээдэ мөн этгээдийн хурдан байгаа хоёр байна. Наадалт нь яваадгаа цавдар халдсамар даваа хүү тутманлагийн хөх цавдрын одоо төлөв байгаа хөх цавдар цоломонгийн төл цолом бол одоо улсын хөл зингэл наадам дөрөв дөрвөл нэг ам хүзүүд нэг харигдсан ажны хөрөнгө азарганы төл цаадлынх нь хар халдсамар одоо улсын наадамд өнгөрсөн жил дөрөөсөн хурдан хармартай өгшөлнэгтэй аргагүй одоо цусан утсан хоёр их насны мөр үзүүр дээрээ таралсан за аль нь одоо жоохон өнгөлөх нь бүгдээрээ хари за зөв талд нь орж ирж байгаа ингээ Хинтэн аймгийн Баян утга сумын инх тайвны Болдбаатын халдсамар түрүүмгээ туртаж Хинтэн аймгийн Цэгэр мандал сумын Батсайхны бүрэн өчрийн хурдан цавдар халдсамар ам хүзүүн турталлаа. За өнгөний хоёр мөр арийнхаа мартаас жаахан зэрэгхэн за 3 дээр одоо Дорнов аймгийн Чой улсын сумын угуул Жаргалтаан сумын Яриад Бэхотын болор үеийн хурдан зэрдмэр айргийн 3 айргийн 4 Хинтэн аймгийн Мөрөн сумын оюун эрдэнэ Ямгалан баатын халдсамар айргийн 5 Хинтэн аймгийн Батнар сумын аймгийн алдарт бие Цэгмэдийн зургийн хурдан өрмөр Баян мандлын амар жаргалын хурдан өрмөр хойноос туулааргаад 6 7 Монгол улсын тодмонлоо тасцэгэн нөгөөдөрчийн завдрамар 8
Утгатай хурдмарын спорт уяжтын холбооны зэрэг Нямслын Мөрөнбаттын хурдан хөрмөр за энэ Өрөнгө аймгийн хар өрөн сумын уяж Мөнхбаатарын хурдан алдармар Төв аймгийн заамар сумын Мөнхгүйрийн хурдан бүрэн алдармар Сэлэн аймгийн Баянгол сумын Одбаатарын хурдан хөрмөр Баян жаргалан сумын уяж Мөнхгэрдийн хурдан хэрмэр за энэ нөгөө Мөнгөнбөртийн Энхгүйрийн хурдан сартай зэдмэр Төв аймгийн зэрэглэн сумын Гамбалтын Инх тайвны хурдан Халдсанмөр хоёр одоо 13 дөрвийн багцаагаар холбоотой орж ирлээ. Төв аймгийн Батцанбөр сумын Баттын бүх хотын хурдан хэрмэр 10 номертой 15 дурдалд Аран аймгийн дараа сумын Гамбаатарын хурдан Бормор орж ирлээ. 17-8-ийн багцаагаар мөн одоо орж ирэх шиг боллоо. За энэ нөгөө өнгөрсөн жил одоо жаргалтаан төрүүлсэн Далай зэрэнгийн хурдан хэрмэр нэлээд дээгүүрхэн орлоо. Галын Баттанбөр Мандагийн Болдбаатарын шаргамор за Гомбын Бэмцогтын хурдан Бормор Хэнтэй аймгийн Мэндэр сумын Мандхийн хонгор зэрэг мөрдүүд одоо нэлээд дээгүүрхэн орох шиг боллоо. Хэнтэй аймгийн Өмнөдлэр сумын Хан харангүй хурдан хэрмэр тархин дурлж байгаа 20 гаргаад орж явах шиг байна. За баяр хүргэе өнөөдөр Халдсанмар одоо сайхан орлоо. Манай үзэгч өөрийгөө танилцуулахгүй юу? Баярлалаа. Би одоо Хэнтэй аймгийн Баян утга сумд өнгөрдөг жил ярьчаад байгаа юм. Тэгээ сая энэ уралдаанд Хэнтэй өмнө төсөө уралдаанд 8-аар тавьчихад ирсэн мөр. Тий. Алдар нэр хэн бэ? Алдар нэр Болдбаатар гэдэг. Барцааны цуугуудад Ховд аймаг Даруй сум уугуулх. Тэгээ улсад миний өнгөрдөг жил хар мөр төрүүлсэн. Төвөө мөцөр юунд хол өрөө төрүүлсэн. Тий. Тэр мөр хийсэн байгаа. За Халдсанморны удам мөгшил хаана гадуу вэ? Халдсанморны ханууд маань миний эцэг нь бол их нь болохоор миний юу юм байгаа. Хараацган төл. Хар мөртэй эцэг нэгтэй. Хар мөртэй эцэг нэгтэй. Тэгвэл энэ болохоор өнгөрдөг жил Төв аймаг төрүүлсэн дэр хол өрөөтэй эцэг нэгтэй дорн тад байгаа. Сэргэлэнгээр бас төрүүлээд цол өрөө тэрний эцэг нэгтэй. Урд өмнөх амжилтуудыг нэрэж өгсөн. Энэ бүртгмээр байгаа. Энэ жил өнгөрдөг соёл өрийн жил тавчмар. Тий. Одоо дөнгөж сая юуны Баян удгийн бүст одоо 8-аар давхичаал ингэж уралдаж байгаа юм. За дахин баяр хүргэе олон сайхан нааданд харагдруулгаарай. За баярлалаа. За баяр хүргэе Халдсанмар одоо аймгийнхаа хойд төс сайхан уралж харагдсан бол өнөөдөр Төвийн бүстэй бас одоо хариглаа. Сэтгэлээ бидэнд байна. Баярлалаа. Тамаар хурдан байна. Одоо давхар уяагараа ирээд энэ чи Төвийн бүстэй харигчлаа. Наач баяр жаргал унгамөр байгаа. Наачтай баяр хүргэе. За мөрөн суманд хэд төрүүлж харагдсан бэ? энэ одоо хязаалан төрүүлээд соёолоо бас хайрагдаа. Тэгээд инжлээс юугаад энэ да. Хуралдаад энэ да. Дахин баяр хүргэе амжилт. За баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр Хан Хэнтэй аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Халдсанмар одоо сайхан уралдаа төрүүлчих үү ам үзүүлчих үү? Сайн мэд харж амтсангүй одоо бичлэгийн сайн үзэж байгаа л да. За манай үзэгч өөрийгөө танилцуулаа сэтгэлээ бидэнд байна. Пүрүү өчр гэдэг юм байна. Халдсанмар хэн гэж үнийн мөр вэ? Хаана хугшилтай мөр вэ? Хэдэн настай мөр вэ? За энэ тодонлоош тасгийн давгдэрж гэдэг үний онгон мөр. Одоо хавчиг мөр байгаа. Тэгээд ер нь битүү мөрдөө энэ жил анхныхаа наадамд энэ удирдалтаа гэж байгаа. Нодлон өмнө говийн бүст нэг жоол чэйжинд явж байгаад суугаад нь 10-аар орчихсон. Тэгээд за дахин баяр хүргэе олон сайхан нааданд харагдруулгаарай. за баярлалаа сайхан наац. За юуны өмнө баяр хүргэе. За баярлалаа. Сүхбаатарын аврах хүлгээд одоо их настай харагдуулсан бол Хэнтийнхэн бас Төвийн бүсэд их насны мөр харагдуулаа тийм ээ сэтгэлээ Оо тэгэлээ сэтгэл маш өндөр байна оо тий. Дүү зэр тэгээд Батнарын зориг тахын маань мөр. Сагмуудын зориг тахын дүү зэр гэдэг давцаг дээрдийн төрсөнд манай уулын юм мөр да. Тий өнөөдөр битүү мөр анх уралж байгаамаа. Тий тэгээд энэ зөцөн хурддаа орсон дэх баяртай байна. Тий мөр хурдан сайхан байна да. Хэдэн настай мөр урд өмнөөс уралж байгаагүй юу? Энэ 7 мөр хязааланда нэг 2 баг наадамд орж ирсэн. Тэгээд тавчиг соёолон уралдаагүй. Тий энэ жил 7 настай мөр. Тий. За дахин баяр хүргэе олон сайхан нааданд харагдуулаарай. За баярлалаа. Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ để không bỏ lỡ
펼쳐지고 있는 한시간 장면이 하와이를 찾는 아tom의 한복나 다른 건가 이리 먹나 마티트를 호르던 후대. За энэхүү Хэнтэй аймгийн Сэцэн ханы хорд 2018 оруулалтааны хордын ихэнх нэмэрдийн уралдаанд төрүүлж яригдсан хордын хөлбөмбөгийн алдар цолыг дуудлаа. За Ховд аймгийн Дарив сумын угуул Хэнтэй аймгийн Баян өдөг сумын яриад Эмх тайвны болд баатрын хордын халдсамар түмний ихийн алтан жолоо өргүүлээ. За ингээ шагналыг Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын засаг даргуугоод хааны хөлөг мөрөн спорт уяаштын холбооны тэргүүн Батмөнгийн цогторших гардуулан өгж баяр хүргэж байна. Их насны мөрдийн уралдааныг бол одоо Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын нийслэлийн алдарт бай Санжаагийн дөрөв дэх тэргүүнтэй Эрдэнэ хөлөг гал уяанаас ивент итгэн одоо байж шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгах зүйтэй баг. За Багнуур дүүргийн 10 баятын өшөө компани Эрдэнэ нут гэдэг хүн бас одоо 15 нэмнээгээр бас одоо энэ наадамд ивент итгэн хамтран ажиллаж байгааг дуулгах зүйтэй баха. За нийслэлийн алдарт бай Санжаагийн дөрөв дэх хамаа хөдөн дурдсан Хэнтэй аймгийн Зэкэр мандалсан юу яаж Батцайхны бүрийн өчрийн хордон савдар халдсан мөрний шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За 3 дурдсан Бэхотын болор хүйгийн хордон дээр мөрний бай шагналыг за Эрдэнэ хөлөг галын сумын алдарт бай Инквирийн ууган бэлэг одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За 4 дурдсан Хэнтэй аймгийн мөрөн сумын оюун Эрдэнэ Ямгалан баатарын хордон халдсан мөрний бай шагналыг Сэцэн ханы хөлөг мөрөн спорт уяаштын холбооны тэргүүн аймгийн алдарт бай Төмөр баатарын бэлтрэл гардуулан өгж мөн одоо баяр хүргэлээ. 5 одоо Хэнтэй аймгийн Батнуур сумын аймгийн алдарт бай Цэгмэдийн зөргийн хордон хөрөмөр туслах урдалж уйсан эдсэн унсан хүүхэд наадамчин олдон байсгалаа. Түрүү мөрийг сая 500 мянган төгрөгөөр ам үзүүний мөрийг сая 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байна. Төмний их entertainment үзүүлж байна. Талын цэцэгсээс таны ярьсан Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани Улаануд Этгэлт хамт Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утайгүнбү, Тайланд, Вьетнам, Хайнан, Дубай, Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Mask Production төлөвлөж байна. Монголын хосын урлагийн Mask Production хөгжих гэж хөгжиж байна да. Цоошин энэтхгийн хөтөлбөр 3 дугаар сарын 10-наас үйлдвэрчний соёлын төвөрдний тайзнаа өдөр бүр 19 цагтар Монгол улсын хүүхэлдэйн театрын цоошин уран бүтээл Бүлтэхээ, Бэлтэхээ 2 хүүхдийн адал явц жүжиг 3 дугаар сарын амралтын өдөр 14 цагт тоглогдоно. Харилцах утас 90 тэгтэг 44 11 96 98 16 69 32 16 69 Тасалбарыг 19 тэгтэг 18 тэгтэг утсаар үнэгүй хүргэнэ. Та бүхнийг урьж байна. Улсын драмын эрдмийн театр үзүүлж байна. Манай театр өнөөдөр бас нэгэн шинэ уран бүтээлийг үлгэдэж авлаа. За, Улсын драмын эрдмийн театрын жүжиг болох найруулагч Наранбаатар найруулсан би эндээс явах гэж жүжиг үзээд бол үнэхээр гайхалтайлаа. Тэгээд зөндөө уйллаа. За, дундаас нь ахуулаа, дуусан дуустал нь нулимсаа бараг дуустал ширхтэл гэдэг шиг амар их сэтгэл хөдлөөд бүр сэтгэлээ төвч чадахгүй маш их уйллаа. Үнэхээр гайхалтай болсон байна. Залуу хүмүүс ерөнхийдөө ирж үзэх юм бол бас айгүй бодох зүйл те тунгаах зүйл ойлгох зүйл айгүй их ухаар тайрсан бас инээд биелсэн нэгэн үзүүштэй сайхан жүжиг болсон бүх гэр бүлтэй хүмүүс залуучуудаа ирж би эндээс явах гэж үчиг үзээрэй гэж уриалмаараа би эндээс явахгүй уянгийн драмын жүжиг 2 хоногийн өмнө болсон байхгүй юу? 2 хоног бохирчаад байгаа байхгүй юу? Тарна. Чи юу ч юм бэ? Бүхэлдээ нүр тулсан хүн сүс хардсан штэ. Би сүс хараад байгаа юм бол яг чамаас үн сүс хийхгүй байгаа. Дөрөвдүгээр сарын 1-нд UB Palace Монголын хошин урлагийн нэгэн тайзнаа. Шинэ үе. Мөрөөдлийн театр. X-Tuts. Mask Production. Those entertainment. Emoji Production 4-р сарын 1-нд UB Palace
Ундрма. Аглуу Entertainment оролцох гэж байгаадаа баяртай байна да. Тэр өдөр тэсээ явдаг хүлээж байгаа. Яаж хөөрхөн нийлэх вэ гэж би бодоод байна. Дуусын авэжжигчм Бацая, Жагдаг, Хавгсран, Гасан тогтох, Чамчулуу, Алтан цэцэг, Одон чимэг, Ариун болд Баттулга, Зол боднаар оролцсон. Энэдимийн баярын мэнд хүргэе. Аз жаргалын дэдийг мэдэрцгээ 4-р сарын 1-нд UB Palace-т. 벤티엠긴 jargaltaan somын хааны хөлөг яштай холбоо хамтран зохион байгуулж байгаа 벤티엠긴 төвийн бишийн хол чадваруудах энэхүү хамгийн хурдтайгаар иймхүү өндөр үеийн төлөв модоо яаж та бүхэн мэдчихэж байна. За бид уламжилт Сэцэн хааны хурд 2018 уралдаанаа бол ингээд 22 дахь жилдээ уламжлалынхаа дагуу зохион байгуулж байна. За энэ жил бол Сэцэн хааны хурд уяашдын холбооны нэрмжит наадам маань Жаргалтхан суман дээр одоо зохион байгуулагдж байгаа нь бас онцлогтой үйл явдал болж байна. Жаргалтхан сум маань бол Сэцэн хааны үлгэмээр спорт уяашдын холбооноос шалгаруулдаг одоо шилдэг салбар холбоодын маань одоо тэрмэн шилдэг салбар холбоодын маань нэг юм аа. Ингээд Жаргалтхан сумын хааны хөлөг уяашдын холбоо за мөн дээр нь энэ жил мөн шилдгийн шилдэг салбар холбоогоор шалгалсан өмнө дэлгэр сумын одоо айргийн хөлөг уяашдын холбоо маань мөн ивент тэтгэгчээр хамтран зохион байгуулж оролцож ингээд бид энэ наадмаа бол өргөн дэлгэр зохион байгуулж байгаа явдалтай бол зохион байгуулагчдын зүгээс маш их баяртай байна. За өнөөдөр Жаргалтхан нутагт морин саадж байгаа Монголынхаа үнд соёлын өвийг тээж түгээн дэлгэрүүлж яваа нийт уяачид унаач хүүхдүүд та бүгддээ энэ одоо хаврын сайхан өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлж мэдчилж байна. За Жаргалтхан сум бол эртдээр үеэсээ бас хурдан мордын өлгийн ийм сайхан нутгаа. Манай сумын одоо цуутай хурдан хөлгүүд улс аймгийн одоо олон айраг төрөв хүртэж байсан ийм одоо домогтой сайхан түүхтэй бид одоо Жаргалтхан сумын унган азаргууд одоо улсад одоо олон айраг төрөв хүртэж ирсэн. За Гисэрваны хүрэн гээд алдартай азраг, Дамдны хүрэн, Александрын хүрэн гээд гурван сайхан хүрэн азрагыг Жаргалтхан нутгаас одоо төрөн гарч улс аймгийнхаа улсынхаа баяр наадам олон төрөв хүртсэн, айраг авцсан ийм одоо сайхан амжилттай. За мөн одоо цаашлаад бид 98 онд бас улсын баяр наадмын азрагны аман хүзүүг төр довтхын халтар гэж одоо манай хурдан удмын адуу хүртэж байсан гэд ярих юм бол Жаргалтхан нутаг үнэхээр хурдны өлгий за Монголын соёлын үнэтэй болсон энэ адууны үйлдвэр ухсааг хадгалах түгээн дэлгэрүүлэх энэ үйлсэд эртээр үеэсээ Жаргалтхан нутгийн одоо уяачид иргэд одоо үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн ийм одоо сайхан нутаг байгаа. За тэгээд бид энэ Сэцэн хааны хөлөг уяачдын холбоотойгоо хамтын ажиллагаатай одоо ажилладаг салбар холбоо. За тийм учраас аймгийнхаа холбооны бодлого үйл ажиллагааг дэмжиж ингэж ажиллаж байгаа. За энэний нэг илрэл бол бид энэ 2018 оны энэ хаврын уралдаанаа Жаргалтхан сум дээр хамтран зохион байгуулж байгаамаа.
өвдөө вэсгэж эхлэдэг оо зургийн өмшиг хурдан гүдгүү за холбон дотн түнний таллыг За Хинтээ аймгийн жаргалтын сумнаас зохион байгуулагдж буй Сэцэн ханы хорт 2018 Хинтээ аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан Адуун сүргийн мандан азарганы уралдаан шанд шалгах хөлгөөд гарааны зурхаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй охин гарч байна. За хурдан азарганы уралдаанд газар цугларсан сум аргуурын хурдан шанд төмөн нөхөд одоо гарааны зурхаараа хөдөлсөн байна. За эдэн дотор одоо сүүлийн үед аймаг сум орон нутгатан төдөөгүй засгийн улсын бүсийн уралдаанд одоо айрагдаад төрүүлдэг захтай хурдан төмөн нөхөд одоо олон уран жуулсан байгаа. За олон газрын эрдэм дэгсүү яачаад эрдэнэ хурдан урт хөдөлгөөн мөртөөгөө үргэлжлэн ирсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан наадмыг Хинтээ аймгийн жаргалтын сумнаа Хинтээ аймгийн Сэцэн ханы хөдөлмөрийн спорт уяжлын холбоо болон жаргалтын сумын засаг даргын дамын газар хааны хөдөлмөрийн спорт уяжлын холбоо за мөн одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын хайргийн хөдөлмөрийн спорт уяжлын холбоо хамтран одоо амжилттай сайхан зохион байгуулж байна. За дэлгэсний харагдаж байгаа шар цэжнэтэй сайхан буур дотрог бол одоо Сүхбаатар аймгийн авраг хөдөлгчлөр болох Жавхан жиргийн хурд уралдаан шүтлэн харагдаад хязгаарлан бүрийн ам үзүүн дурлаад Жавхан жиргийн хойдсын хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил одоо түрүү мөнгөнд дурдалж байсан Хөвсгөл аймгийн цэцэрлэгсэн Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяж дордолын нэмдийн хурдан хөхүүр дотрог мөрдсөн байгаа харагдаж байна. Наад толны бадууд хот улаан ширхстэй үхэтэй халдсан азраг бол хязгаарлан бүрээ Төв аймгийн баяр наадан төрүүлээд өнгөрсөн жил 6 настай хавчиг азраг Сүхбаатар аймгийн халдсан сумын зохион байгуулагдсан Жавхан жиргийн өмнөд төслийн хурдан мөрдийн уралдаанд айраг дурдалсан Төв аймгийн баян цагаан сумын аймгийн алдарт уяж Хишгийн баяр батын хурдан халдсан азраг бол одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За гэх мэтлэн бол одоо захтай хурдан нөмөнөхөд олон хуранжуулсан Сэцэн ханы урд 2018 уралдааны хурдан азарганы уралдаан шанд шалгах хурдан хөдөлгөө төхөөрөмжөндөн одоо хурж бадрагын мөчийг үзэгчтэй охин гарч байна. За газар газрын хурдан шандас 100 ормон дунд нөмөнөхөд одоо төхөөрөмжөндөө бүрэн сайхан орсон байгаа. За 16 км-ийн алсаас азраг гаргана. Азарганы уралдааныг өмнө дэлгэр сумын айргийн хөдөлмөрийн спорт уяжлын холбооны хамт олон ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг энэ дэшмд одоо үзэгчтэй охинд дуулгая. За хуржидоо Хинтээ аймгийн жаргалтын сумнаас зохион байгуулагдж буй Сэцэн ханы урд 2018 уралдааны хурдан азраг гарааны хаан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Дорн аймгийн хөлбөмбөр сумын сумьягийн унаган атоо Төв аймгийн жаргалтын сумын Баасан дэлгэрийн батагийн хурдан зоохор азраг өнгө байгарлаа. Түрүүнд одоо 50 мөрөнд мөн одоо өнгө байгаарч байсан бол цоохор азраг 115 түмэн нэхүүдийг бас одоо өнгөн дээрээ сайхан гарч ирээ хөдөлж харагдж байна. Сүхбаатар аймгийн онгон сумын байж Очир сүрэнгийн хурдан хул азрагны уралдааны өнгөн дээр сайхан гараад ирсэн урширлаа. За цаад алтан сэгрэвцтэй үхэтэй сайхан шарга азраг гараад ирсэн Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын байж Бат Эрдэнэ хурдан шаргалцсан азраг айргийн урав дээр ам хүзүүр ороод ирсэн уршилж харагдаж байна. За хурдан азрагны уралдаан дөнгөж эргэсэн одоо 100 дараахан гүйцэд задрааг байгаа бүүн дүүхэн уршлаад байгаа. Тун одоо очтойхон байгаа харагдаж байна. Өнгөн дөрний бадгаа улаан утастай үхэтэй сайхан хонгор азраг бол одоо Сүхбаатар аймгийн онгон сумын уяж Очир сүрэнгийн хурдан хонгор азрагын байгаа юм үзэгчтэй. За 3 дээр одоо бараан утастай үхэтэй сайхан шарга азраг 100 номертэй морцсон Хинтээ аймгийн жаргалтын сумын Долгор живийн шижир баатны хурдан шарга азрагтай тун адилхан азраг гарч ирсэн байна. 104 номертэй морцсон шарга азраг ам хүзүүн дээр уршлаад байгаа харагдаа. Энэ бол одоо Улаанбаатар хотын баг нүрдүргийн уяж Далай зэрэнгийн хурдан шарга азраг байна. Сүхбаатар аймгийн онгон сумын Очир сүрэнгийн хурдан хонгор азрагтай өнгө ба дараахан мөртөөс одоо нэг үүдэн хэмрээрээтэй сарлаа. За Төв аймгийн жаргалтын сумын уяж Баасан дэлгэрийн батагийн хурдан цоохор азраг бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын янаган атуу байгаа. Ари хэдэн азрагныхын өнгөн дээр тээжнээтэй сайхан зээл азраг Улаанбаатар хотын баг нүрдүргийн уяж Гамбаатарын хурдан зээл азраг орж ирсэн байна. Наадтарын сэгрэвцтэй үхэтэй хэр азраг ороод ирсэн Хинтээ аймгийн зэгэр мандал сумын уяж Цагаан жолооны холгор хэргэдэг азраг орж ирсэн уршилдаа. За араас ахад одоо том үхэтэй сайхан зээл засраг одоо нэлээд одоо эцтэйхэн орж ирж байгаа харагдаж байна. Энэ зээл засраг бол одоо Улаанбаатар хотын хан уулуургийн уяаж бар хүүгийн хурдан зээл засраг орж ирсэн уршилдаа. Төв аймгийн мөрөн нурсан уяаж гал хүүгийн хурдан хул азраг бас одоо тэр тод улаан ширхттэй үхэтэй уршлаад байгаа харагдаж байна. Түрүүнд их насны мөрдийн уралдаанд хулмөр ус одоо сайхан дархан дурлаад байсан. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын аймгийн алдарт уяаж дандаа хүүгийн өлзий хүүгийн хурдан хулаалсан азраг одоо харагдаад өнгөрлөө. Хинтээ аймгийн Эрдэнэ сумын уяаж Ташнамын Булбаатарын хурдан хул азраг ари хэдэн азрагныхын өнгөнд шар хувцастай үхэтэй сайхан шарга азраг гараад байсан. Энэ бол одоо Хинтээ аймгийн Борон сумын аймгийн алдарт уяаж Сумьягийн ангуугийн хурдан цагаан азрагтай тун адилхан азраг байна. Улаан хувцастай үхэтэй сайхан буган алтар азраг хамгийн наадаар уршилсан. Энэ бол одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт уяаж Минжүүрийн Амгалан баатрын хурдан буган алтар азраг. Сүхбаатар аймгийн Дөмөн цогц сумын Монгол улсын тодмолтой Сайрын зүрэнгийн дөмөрчлөлийн унаган атуу 15 он дархны үсгийн уралдаанд төрүүлээд Адрагийн бүсийн уралдаанд мөн одоо түрүү мөнгөд урдалж байсан ийм одоо завтай хурдан дөмөнөхөө. За Борнуурын галгуугийн хурдан хул азраг ари хэдэн азрагны өнгөн дээр байгаа. Энэ хэдэн азрагны хамгийн ард талд нь одоо шарга азраг уршлаад байгаа. За мөн одоо тэжнээтэй сайхан зээл азраг бол Улаанбаатар хотын баг нүрдүргийн Гамбаатарын хурдан зээл азраг. За энэ хамгийн наадаар одоо шар хувцастай үхэтэй сайхан хар азраг уршилдаа. Энэ бол одоо Хинтээ аймгийн зэгэр мандал сумын Цэрэн нэмдгийн лаяаны хурдан хар азраг уршилдаа. Хатган захиустай сайхан хул азраг Сүхбаатар аймгийн Дөмөн цогц сумын Гамбаатарын хурдан хул азраг уршилдаа. Ард дээр нь одоо улаан хатган захиустай сайхан хул азраг уршлаад байгаа. Энэ бол одоо Хинтээ аймгийн Хэрлэн сумын уяаж Ташнамын Булбаатарын хурдан хул азраг өнгөрсөн жил Булбаатар уяаж Ёндоо халдсан үрээгээ энэ даван дээр одоо Сэцэн ханы баг 3 насны үсгийн уралдаанд төрүүлгэж байсан. Хинтээ
аймгийн өмнө дэлгэр сумын Чөлтмийн Отгон Баатрын хурдан хонгор газар өнгөрсөн жил одоо нүүрэнтэй төрүүлж байсан энэ тархинд гараад ирсэн байна. Монгол Улсын тодмондоо Тацгвин дөгөлөрчийн хурдан борлог газарган гарч ирсэн бол түүний хөрөнгөө дорд талын нэмдийн хурдан буур газар шар тэжнэтэй үзүүрийн хэдэн газарган дээр мөн гарч ирсэн байгаа болтой байна. За өнгөн дээр одоо нэлээд ном өгөхөд унсан жижигхэн хөрөнгө газар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Харан аймгийн төвшрүүлэг сумын угуул Улаанбаатар хотын хан уулуургийн хаяад Монгол Улсын мандаа байж Өлзий хотын бүр Баатрын мөнхтрийн хурдан зэр татах гарч ирсэн. Монгол Улсын тод мандаа байж Онгийн Батбилэг өчөрлөж байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын ухны эрдэнэлгийн унаган одоо даагнасанда Монгол төрийн хэр зангал таатал 6 турталж байсан юм одоо захтай хурдан одоо байгаа. Энэ бол одоо Улаанбаатар хотын хан уулуургийн уяаж Монгол Улсын мандаа байж Өлзий хотын бүр Баатрын мөнхтрийн хурдан зэр татах юм ба. Им ар дээр нь Сүхбаатар аймгийн төмөн цогц сумын Гамбатын хурдан хулаатраа за айргийн гурав дээр гараад ирсэн 88 номертэй бараатраг бол одоо Хинтэмгийн Мэндэр сумын аймгийн алдартай Гоммын Мэмцэгчийн хурдан бараатраг өнгөрсөн жил Хинтэмгийн Бэрс ангид наадам 6 дурталсан. Өнөө жил одоо Баян хотын бүсийн урагтан тархин зайхан уралдаад байсан хурдан бараатраг юм байгаамаа. Түрүүн одоо тархин уралдаад байсан хурдан улаан мөрнийх нь их эцэг сүлээгөө төрсөндөө за айргийн дөрөвдөө цэнхэр уцтай өгөхөд хүрэн халдсан газар гараад ирсэн Хинтэмгийн Мэндэр сумын Сүхтогоогийн хүрэн халдсан газар байна. Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяа дорд талын нэмдийн хурдан хөхбөр газар Сүхбаатар аймгийн халдсан сумын янаган одоо жавхан жаргын хурд уралдаанд бол одоо 2 жил дараадан одоо айргдсан өнгөрсөн жил Түмэнгийн бүсийн уралдаан түрүү мөгнөд уралдсан ийм одоо хурдан сайхан түмэн их. За мөн одоо Хинтэмгийн борон дээр сумын Сумьягийн ангуугийн хурдан шар газар гараад ирсэн байгаа харагдж байна. Цаадад нь Хинтэмгийн зэкэр мандал сумын Цэрэн дүнгийн заяа баярын хурдан хараад гараад ирсэн 97 оны улсын хэр зангал наадам намын хүзүүнд дурдаж байсан Хинтийн зэкэр мандлын сангаг дурдгийн онон ханацрагны төлийн ийм одоо хурдан газар юм байна. За хийн дээр одоо ахиад цаахийн хонгор газарыг ороод ирсэн байна. Баян хотын бүсийн уралдаанд айргийн дав дурдсан Хинтэмгийн Баян хотын сумын Гомдорчин эрдэнэ жолооны хурдан халуун газар орж ирлээ. Баян овгийн бүсийн уралдаанд түрүү мөгнөд дурдсан Харан аймгийн жолооч сумын Цэдэн судмын колтын хурдан хээр газар одоо орж ирсэн байгаа харагдж байна. 5 газрын дунд талд нь яваадгаа хүрэн газар бол одоо Дорнов аймгийн их эцсийн Монгол Улсын алдартай Лотмгийн наран гэрлийн ононгийн хурдан хүрэн газар одоо орж ирсэн уршаалаа. За Төв ангийн бүр нуурсмын яаж Батбарын хурдан хүрэн газар 66 номертэй марцсан зэкэр оцтой өгөөдөө өмнөн дээр нь Төв ангийн Баян зан сумын аймгийн алдартай яаж Хишгин Баяруудын хурдан халдсан газар орж ирлээ. Энэ халдсан газар Хязаалан үрэ аймгийнхаа наадам төрүүлсэн өнгөрсөн жил халдсан бүсийн уралдаанд харагдсан. За нөгөө Монгол Улсын алдартай Лотмгийн наран гэрлийн ононгийн хурдан хүрэн газар сая одоо харагдаад өнгөрлөө. Синхронизэйшнэтэй хээр газар Улаанбаатар хотын баг нүүрдүргийн яаж Яндын жимцийн хурдан хээр газар байна. Өмнөн дээр нь Төв ангийн бүр нуурсмын Баттамрын хурдан хүрэн газар гараад ирсэн уршилж байгаа. Баг нүүрдүргийн яаж Хамбаатарын хурдан зэр газар Баасанлын Батагийн зогрозгоны заадал Хинтэмгийн дэлгэр хаан сумын уяаж Минжүүрийн амгалан Баатарын хурдан хэрэг. За Өлзий хүүгийн хурдан хонгор халдсан газар өмнө дэлгэрээс ирсэн одоо дархин дуралдаад байгаа. Аймагтан харагдсан Сумандаа мөн одоо харагдсан. Энэ наадлаар одоо хонгор газар сайхан гараад ирсэн уршаалаа. Энэ бол одоо Хинтэмгийн зэкэр мандал сумын Ямдуржийн нацаг дуржийн хурдан хонгор газар гарч ирсэн болтой байна. Нацаг дуржийн хонгор газар энэ гараад ирсэн байх шүү үзэгчтэй. Хинтэмгийн зэкэр мандал сумын Ямдуржийн нацаг дуржийн хурдан хонгор газар энэ гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил Багнуур дамын үзүүдээ Сумандаа харагдсан юм одоо хурдан газар юм байлаа. Хинтэмгийн зэкэр мандал сумын Цэрэн дүнгийн заяа баярын хурдан хараасаа сумынхан бэрзэнгэл наадам 4 ам хүзүүцсэн юм одоо төмөг хурдан түмэн их. За Хинтэмгийн Мэндэр сумын аймгийн алдартай Гоммын Мэмцэгчийн хурдан бараатраг өнгөрсөн жил Хинтэмгийн бэрзэнгэл наадам 6 дурталсан сумрын нутагт олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан газар байгаа. Сүхбаатар аймгийн төмөн цогц сумын Гамбатын хурдан хулаатраг соёолын үрийн их одоо хурдан байсан газар юм байгаамаа. Өнгөн дээр одоо хөтөлсөн хэвээрээ. За ам хүзүүн дээр нь Монгол Улсын тод мандаа байж Ононгийн Батбилгийн үеж хурлуулж байгаа. Харан аймгийн төвшрүүлэг сумын угуул Улаанбаатар хотын хан уулуургийн хаяад Монгол Улсын мандаа байж Өлзий хотын бүр Баатрын мөнхтрийн хурдан хүрэн газар одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын ухны эрдэнэлийн одоо оногн одоо дайгандан улсад 6 дурдаж байсан. За түрүүнд одоо дархин дуралдаад байсан Гомбын Мэмцэгчийн хурдан улаан мөрний их эцэг солиогоо төрсөн дүүн хурдан улаан газар бас л одоо сайхан үзүүрийн 3 дээр гараад ирсэн уршаалгыг үзэгчтэй аван харж байгаа. Хинтэмгийн Мэндэр сумын аймгийн алдартай Михлуугийн Мулдбаатар гэдэг үеж одоо үеэ содгийн даруулдаг ийм хурдан газар юм байгаа юм. Эцэг талдаа байна уу, их талдаа байна уу? Хинтэмгийн Баян газар сумын Монгол Улсын мандаа байж Гончгийн судмын адууны өгшил орсон ийм одоо хурдан газар юм байгаамаа. За Сүхбаатар аймгийн төмөн цогц сумын Гамбатын хурдан хатган сахиустай хол газар хөдөлсөн хэвээрээ амааран тэнцэдэг хүтэг газарч одоо биштэй. Хүүхдэн буруу талынхын намыг одоо хантаар бол татаад авахын цаа талд нь одоо Улаанбаатарын хан уулуургийн уяаж Бүрбаатарын мөнхтрийн хурдан хүрэн газар нь одоо гараад ирсэн уршилж байгаа бол айргийн урав дээр Хинтэмгийн Мэндэр сумын аймгийн алдартай Гоммын Мэмцэгчийн хурдан бараацар Хинтэмгийн Бэрзэнгэл нааданд өнгөрсөн жил 6 дурталсан өнөө жил Баян хотын бүсийн уралдаанд мөн одоо сайхан дархин дуралдаад байсан ийм одоо хурдан газар байгаа. За ингээд Сүхбаатар аймгийн төмөн цогцсон уяаж Гамбатын хурдан хул газар бол одоо хөтөлсөн хэвээрээ 110 хурдан өмнө ихүүдийг сайхан одоо хөтөлсөн байгаа. Ам хүзүүн дээр нь
Улаанбаатар хотын хан уулдургийн Бүрбаатарын мөнхтрийн хурдан хөрөн газар арын хитэн газрынхын өнгөн дээр нөгөө хулгар хээр гэдэг газар гарч ирсэн байна. Хинтэмгийн зэкэр мандал сумын цагаан жолооны хурдан хулгар хээр. За заяа хоёрын хурдан хараацарч одоо ерэн замыг заах юм байгаа үлгөөтэй. Энэ хинтэмгийн зэкэр мандал сумын цэрэнгийн заяа хоёрын хурдан хараацар цээж дүүхэн сайхан уралдах нь одоо дамжиггүй байх. За түүний ард талаар хинтэмгийн зэкэр мандал сумын нямдэрчийн нацгдэрчийн хурдан хонгор газар гараад ирсэн. Их талтай хинтэмгийн зэкэр мандал сумын аймгийн газар тий цэгмэдийн газрын адууны угшилтай ийм одоо хурдан газрын байгаа арийнхан дээр цэнхэр адаг өвчтэй өгөхтэй өнгөн дээр нь дахиад шар адаг өвчтэй өгөхтэй хонгор газрагаас одоо гараад ирсэн урьдчилаад байгаа. За хинтэмгийн мэндэр сумын сүхтгоогийн одоо хурдан хүрэн хатсан газар гараад ирсэн байна. 120 хэдэн номертэй юм дээ. Сайхан 128 номертэй марцсан хонгор газар одоо гарч ирсэн урьдчилж байгаа юм байна. Энэ одоо Дорн аймгийн болгон сумын аймгийн газар тий дөржийн хонгор газар гарч ирсэн юм байна. За цэнхрийн хэдэн газар цээжний хэдэн газрын араас залгалаад байгаа. За дөрдөлэн нэмдийн хурдан буур газрын ард тал дээр Хинтэн аймгийн Хэрлэн сумын уяаж за Хумар хааны застагийн хөнж урд болж байгаа Ташнимын Молдовын хурдан хол газар Баян утгийн бүсийн уралдаанд 9 дурдсан 2 хоногийн өмнө Жавхан шаргын хурд уралдаанд 13 дурдсан. За энэ буган алтраа зэрэг бол одоо Минжүүрийн Амгалан Баатарын хурдан буган алтраа зэрэг Дархны бүсийн уралдаанд дөрөв Адаргын бүсийн уралдаанд мөн одоо 4 мөнгөний дурдж байсан. За Хинтэн аймгийн Галшар сумын Надан өмрөлийн бочргалын хурдан хонгор бодон газар 2 хоногийн өмнө Жавхан шаргад дурдсан. Ахаад одоо 1 хоногийн хөнжөөтэй гарч ирсэн байгаа харагдаж байна. За ер нь одоо хурдан газраа өнгөрсөн жил аймагтаа ам үзүүц хутагтын хурдад харагдсан ийм одоо хурдан газар Багнуурын бүсийн уралдаанд одоо дурдсан. Хинтэн аймгийн өмнө дэлгэр сумын аймгийн газар тий Заяатын дандаа үгийн өлзий үгийн хурдан хонгор алсан газар Дордланд нэмдийн буур газрын буруу талд нь байгаа. Аран аймгийн Жолоо сумын Цэдэн цодмын инкултын хурдан хээр газар сая харагдаад өнгөрсөн. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Чадраавлын батсан гэдэг оногон адуу. За хөтлөөд өсөн Төмөн цогц сумын уяаж Гамбатын хурдан хол газар өнгөн дээр нь Хинтэн аймгийн Хэрлэн сумын Ташнимын Молдовын хурдан хол газар. За амралтын багтаад айргаас мултардах хүмүүс өнөөдөр бас л одоо гарсан цагаасаа тархинд явлаа та ганцхан өнжөөтэй оролцож байгаа газар хөтлөөд өсөн нөгөө мөнгөтрийн хурдан хүрэн газрын хөл заарлаа. За Хинтэн аймгийн Борон дээр сумын Сумьягийн ангуугийн хурдан цагаан газар байгаа. Өнгөн дээр нь Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын цагаан жолооны холгор хээр газар гарч ирсэн бол Баян утгийн бүсийн уралдаанд хайргийн давд урдсан Хинтэн аймгийн Баян утгийн сумын уяаж Гомдорчин эрдэн жолооны хурдан хэлэн газар олон ном наадан 6 дурдсан газар да. За энэ хэдэн газрын хамгийн ардталд нь Төв аймгийн Баян цагаан сумын аймгийн газар тий Шишгэн Баяр хотын хурдан хатсан газар гараад ирсэн байна. За мөн одоо энэ Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын Нямдэрчийн нацгдэрчийн одоо хурдан хонгор газар гараад ирсэн Баттөмрийн Баян мөнх гэдэг залуу ууж хурдлуулж байгаа. За Баттөмрийн Баян мөнхийн өвөө аав нь одоо Монголын улс төвчөөний 750 жилийн хонгор хатсан шүтлэнгийн одоо төрүүлж ирсэн иш гэж одоо сайн уяж хүн байлаа. За ингээ Гомдорчин эрдэн жолооны халиун газар энэ хэдэн газрын ард дээр нь урьдчилаад байгаа Цэнхэр зэжнэтэй хээр хатсан газар одоо 3 руу ороод ирсэн байна. Гоёвалтай аймгийн Жаргалан сумын яаш Норон Самбуугийн Батболтын хурдан хээр хатсан газар орж иржээ. Максийн адууны өгшөлтөд Норон Самбуугийн Батболтын хурдан хээр хатсан газар ороод ирсэн. Гомын Мэмзэгтийн бороо ам үзүүн дээр өнгөн дээр Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын яаш Сэрэн нандын заяа хоёрын хурдан хараацаар гарч ирсэн. За Хинтэн аймгийн Цэнхэр мандал сум үүсгэн байгуулагчны 90 жилийн амбэр цэнгэл нааданд их хурд уралдаанд одоо хайрагдаад давхар ягаар өвгөн ноёнд одоо дөрөв магнад хурдж байсан. Даржээгийн мөнгөлгөрийн хурдан хээр газартай одоо холбож ирээд ам үзүүн дурдж байсан. За тэр цагаас хойш одоо сумандаа 4 жил одоо ам үзүүн дурдсан ийм одоо хурдан газаргаа ихийнхэн дээд талдан бол одоо 96 оны улсын хэр цэнгэл наадан болон 97 онд одоо улсад төрүүлээ 98 онд ам үзүүн дурдж байсан. За Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын Дугуйсран өвгөний хурдан саарлуудын өгшөлж ус одоо хордог ийм одоо хурдан газар юм байна те. За энэ хар газарны өвөө аав нь бол одоо Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын Сандаг дөржи оонон хараг гэж одоо Монголын цуутай хурдан түмэн их байсныг одоо үзэгчтэй охин андахгүй сайн мэднэ. За ингээ Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын Нямдэрчийн нутаг дөржи хурдан хонгор азарган өнгөн дээр гараад ирлээ. Өнгөрсөн жил азарган соёлон Алтан бүсийн уралдааныг одоо Засгийн газрын бүсийн уралдааныг хөтөлж уралдаад байсан. За мөн одоо Багнуур дөрөв зохион байгуулагдсан нүүрэнтэй урд 2000 онд одоо Төвийн бүсийн хурдан бүрдийн уралдаанд тархинд уралдаад байсан. Өнөө жил Багнуур одоо баг энтигээр олон дөрвөлчээд байгаа ийм одоо хурдан азарган байгаамаа. 3 дээр Гоёвалтай аймгийн Жаргалан сумын яаш Норон Самбуугийн Батболтын хурдан хээр алсан газар гарч ирсэн байгаа. За дөрөвдөр Гомбын Мэмзэгтийн хурдан бор адраг урьдчилаад байгаа. За ам хүзүүн дээр бол одоо Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын Сэрэн нандын заяа хоёрын хурдан хараацаар гарч ирсэн. Аргагүй одоо дархан нүмэн нэхийн одоо өгшил орсон ийм одоо хурдан адуу байгаа. Өвөө аав нь одоо Сандаг дөржийн хоонон хараацаар 97 оны улсын хэр цэнгэл наадан ам хүзүүн дурдлаад 98 онд их хурд уралдаанд одоо айрагдсан. Өвгөн ныйний даншиг наадан мөн одоо дөрөв мөрөд хурдалж байсан. Өн цагийн хоонон хар өвгөн ныйний алтан хишиг болсон. Аргагүй одоо хурдан сайхан түмэн их байлаа да. За өнгөн дээр Хинтэн аймгийн Зэкэр мандал сумын Нямдэрчийн нутаг дөржийн хурдан хонгор азаргыг Баттөмрийн Баян мөнх гэдэг залуу хүн уяж урдлуулж байгаа. Хинтэн аймгийн Баян утгийн сумын уяаж эрдэн жолооны халиун газрын ард тал дээр за энэ нөгөө Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тодмонтой тасцэгэн дөнгөж дөржи Юмбүү зэрлэг
зээлдэг газар орж ирсэн уршилдаа. Энэ зээлд газар бол одоо 12 оны улсын хөрс ингээд татна. Хязгаарлангүрэ айлгын уруу турдалж байсан. Унгалтай зээлд газарных нь одоо төл юм байлаа. Хамгийн анхны гал төл их талдан амгалан дөрийн ажны ширээ газарганы төл ихтэй. Унгалтай зээлд хоёрын одоо дундаас гарсан ийм одоо хурдан нөмн их. За аргагүй бас одоо цуцаар нь урсаж байгаа. Цус нь бол одоо буцалж байгаа хурдан одоо юм бидтэй. Үнэхээр одоо цус нь хатгаад өнөөдрийн нааданд одоо өршлөх юм байгаа байлгүй дээ. Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тодморлоо дасцэгэн давгуулж гэдэг үеч бол одоо 2 хоногийн өмнө Дүнжин гаруйн дэвжэн дээрээс азраг ихмэр хоёр одоо зэрэг дөрүүлсэн ийм одоо хэмэртэй сайхан уяаш хааны өндөр давуун дэрж одоо хурдан хөлгийнхээ шанцыг шалгаж их насны мөртийн уралдаан цавьдар хадламар намын үзүүнд хурдалсан бол азрагны уралдаан ингээд юмбүү зээд засаг нь үзүүрийн 5 газрын ардал дээр гараад ирсэн байгаа. За Хинтээ аймгийн Эрдэнэ сумын Дашнамын Молдоодын хурдан хулаазраг Баян утгийн бүсийн уралдаанд 9 хурдалсан 2 хоногийн өмнө Сүхбаатар аймгийн авраг хөдөлгөөд уруулах Жавхан жиргийн хурд уралдаанд 13 хурдалсан ганцхан хоногийн өнжөөтэй уралдаж байгаа гэхэд газрын жижиг гарч ирэхэд тасарсан 7 газрын ард тал дээр одоо тарлаатаа явж явах юм да. Ээдэмэн хурдан газар гоо шүү. За ийм хурдан газрын одоо амралт болоод ажлыг нь тааруулж явах хэрэгтэй те. За аргагүй одоо хурдан байгаа байна. Дашнамын Молдоотор уяаж өнгөрсөн жил яг энэ даван дээр Ёндоо халдсан үрээгийн одоо Сэцэн ханы хурд уралдаанд төрүүлгэж байсан юм одоо сайн уяаж юм байгаа. За Гомдорчин Эрдэнэ жолооны хурдан халуун газар одоо Баян утгийн бүсийн уралдаанд харагдсан. За Хинтээ аймгийн Миндар сумын аймгийн алдарт уяаж Гомбын Мэмцгийн хурдан улаан газар. За энэ нөгөө Хинтээ аймгийн Закар Мандал сумын Нямдорчин нутгийн дөржийн хурдан хонгор газар аймгийн алдарт уяаж Цэгмэтийн газрын адууны ихтэй ийм одоо хурдан газар байгаа. Өнгөрсөн жил Багнуур таман үзүүлсэн Сумандан харагдсан. Өнөө жил одоо Багнуураар нэлээд хэтрүүлчихэд одоо давхар ягаар орж байгаа. Ийм одоо хурдан газар байлаа. Максын атууны өгшөлтэй Говьртангийн Жаргалан сумын Норон самбуугийн Батуултын хурдан хээр халдсан газар хайргийн дөрөв дээр өнгөн дээр Төв аймгийн Баянзаан сумын Хишгин Баяруудын хурдан халдсан газар гараад ирсэн. Хязгаарлан үрээ Төв аймаг төрүүлээд өнгөрсөн жил 6 настай авч газар Сүхбаатар аймгийн халдсан сумын зохион байгуулагдсан аймгийн өмнөд үсэд хайрагдсан ийм одоо хурдан газар байгаа. Хишгин Баярууд уяаш 3 жилийн өмнө одоо хурдан хээр газаргаа Сэцэн ханы өндөр дугуунд одоо хайрагдуулж ирсэн бол өнөө жил ийхүү 18 уралдаанд нь одоо хурдан халдсан газаргаа өнгөн дээр нь гаргаад ирсэн. За Хинтээ аймгийн Закар Мандал сумын Цэрэнгийн Заяа баярын хурдан хараацаг ам үзүүн дээр Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тодморлоо дасцэгэн давгуулж юмбүү зээр засарганы хайргийн 3 дээр юм аа. За 1998 оны улсын хэр цэнгэл наадмын соёлын хөрөнгөрийн ам хүзэн дурдлуулсан тэр цаг мөчөөс хойш одоо дасцэгэн давгуулж гэдэг үеж Монгол бүрний дүүхэнд одоо гайхан сайхан одоо дүүхийг бүтээгээд байгаа. Ийм одоо сайхан үеж хүн бий. За Дүнжин гаруйн дэвжэн дээрээс 2 4 үрчид 2 хоногийн ар дээр одоо хааны өндөр давнд хөлгийгээ шанцыг шалгаж байгаа нэ. За ингээд Хинтээ аймгийн Закар Мандал сумын уяаж Цэрэнгийн Заяа баярын хурдан хар гэж одоо сумынхаа наадам 4 жил одоо ам хүзэн дурдлуулсан хурдан хараацраг өнгөн дээр ангарч ирлээ. Багнуурын нүрэнтэй хурдад мөн одоо яригдэж байсан. Закар Мандал сумын оонон хараацрагны төлийн дол хурдан дүмэн нэгийнхөө Хинтээ аймгийн Жаргал таан сумнаас зохион байгуулагдж буй Сэцэн ханы хурд 2018 Хинтээ аймгийн Төвийн бүсийн хурдан мордын уралдаанд төрүүлэн ирж төмөн олныг байсан тодмогны торгон жолоо өргүүлээ. За ам хүзүүнд Төв аймгийн Баянзаан сумын байж аймгийн алдарт бие Санжаа баярын хишгийг Баяр утгийн хурдан халдсан газар хурдлаа. За ингээд Заяа баярын хурдан хараацраг аргагүй одоо зартай хурдан адуу гэдгээ батлаа. За Хишгин Баяр утгийн халдсан газар ам хүзүү айргийн урд Завхны Яруугийн Монгол улсын тодморлоо дасцэгэн давгуулж юмбүү зэр газар 4 Говьртангийн Жаргалангийн Норон самбуугийн Батуултын хээр халдсан газар. За 5 Цэнхэр мантын нацаг дөржийн хонгор газар хурдлаа. Биндийн Гомбын Мэмцгийн хурдан бор газар 6 Хинтээ аймгийн Эрдэнэ сумын Дашнамын Молдоотын хурдан газар 7 хурдлах шиг болох юм да. Улаанбаатар хотын Багнуур дүүргийн уяаж Алтан зоочийн хурдан завтраатраг 135 номертэй марцсан 8-д орж ирж байгаа одоо үзэгч таахан харж байна. За 9-д Хинтээ аймгийн Галшар сумын Надан гүмбрэлийн Батчиргалын хонгор уурладаг бас л одоо ганцхан өнжөөтэй уралдаж 9-д орлоо. Хинтээ аймгийн Миндар сумын Сүхтогоогийн хурдан халдсан газрыг 10-д орлоо. 11-д Болдбаатарын цагаан газрыг орж ирж байна. За Эрдэнэ жолооны халуун газрыг за мөн одоо энэ Мянгмар сүрэнгийн буур газрыг Өвөрхангай хүчиртийн Баатар уугийн хурдан саар газрыг за Хинтээ одоо Улаанбаатарын хан уулдургийн Амарснагийн хурдан хүрэн газрыг орж ирлээ. Хөтлөөдөөсөн Сүхбаатар аймгийн Төмөн зөв цумын Гамбатны хурдан Хуул газрыг бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Үржин Бадмын Атар сайхан алдартын хурдан Хэр газрыг Чулуунбаатарын ган сумын бор газрыг 2 холбоотой орж ирлээ. За Бачрэтийн бүсийн уралдаанд харагдсан Баян гадаргын Лавгагийн элдвүүцийн Нован газрыг орж ирлээ. Өмнө дэлгэрийн хонгор газрын газрыг орж ирлээ. Хинтээ аймгийн Төвийн бүс халзаа заргаас одоо сайхан оролдож ам үзүүлээ. Тийм ээ сэтгэлээ бидэнтэй болтохгүй. За Хинтээ аймгийн Сэцэн хааны хурдад газар ам үзүүлээ. Сайхан баяртай байна. За халзаа зарганы энэ жил хийдгөө яв. Энэ жил эхний уралдаа. Удам мөгшил болоод урд өмнөх амжилтуудыг нь одоо сайхан сэрэг яриад байна. За одоо энэ Төв аймгийн Баян цагаан хөгшлийн адуудаа. Тэгээд анх хязаал өрөө Төв аймагтаа төрүүлж хавчиг газар энэ Сүхбаатар аймгийн халзан суманд аймгийн хойд үст харигдчихсан нэтлэн. Энэ жил тэгээд хавчиг 7 газар харигдлаа. За дахин баяр үргээ олон нааданд харагдана. За баярлалаа. За баяр үргээ өнөөдөр
Хинтээ аймгийнхаа Төвийн бүсийн урд мөрөдийн оролдоонд хар азраг төрүүлгэлээ тийм ээ. Манай үзэгч өөрийгөө талцлахгүй. Намайг Цэрэнтонгийн заяа ирэх Сэнгэр бандлаа. За хар азрагны энэ жилийн хэдэх үе вэ? Удам мөгшил ханах хадуу байна. Хар азрагны анхны үе. Хар азраг манай өөрөө унгаа хатаа үе. Талиг шахын хар азрагны төлийн төлдөө. Сэнгэр бандлахаа 90 жилд харагдж үлээ. Амаа үзүүлсэн. Урд өмнөд амжилтуудын сахаа яриад. Суман 4 амаа үзүүлсэн. Хэд онд амаа үзүүлсэн. Ер нь 5 оноос хойш энэ тасралтгүй 3 жил амаа үзүүлсэн. Тэгээд хангард нэг Төвийн бүсд нэг аригдсан та. Тэгээд Төвийн бүсг нь нүүрэнтэй урдад. Энэ жил хэдэн настай зав? Жил 10-тай. Ихтлийнх нь удмыг сах юм. Ихтэл манай нэг найз эхийн бэлгэн төгсөн над. Апа гэж зала. Тэр хүний өвөг их нь хүр азрагны төл. Дээд тал нь бас дуурсангаа хуучин саарлууд ордог. За дахин баяр. За баяр. За тийм манай үзэгч өөрийгөө тал. За сайхан байна. Намайг Хинтээ аймгийн Сэнгэр мандалсан маяг Батмөрийн Баян мөх гэдэг. Аян манай ахын азраг юм байгаа. Юмд орж нацагдорж гээд. Тий. Өөр азраг удам мөгшил ханах хадуу энэ жилийн хэдэх үе явна. Удам мөгшил их манай нутгийн бага оноор багын бүсийн алдарт уяач цэгмдээ ад жаргал гэдгийн онгонгүү байгаа. Ихэн тийм. Тэгээ эцэг нь болохоор дорн төгслийн саарлах цаг байдаг тий. Энэ нодлон говьалтай бүст их өнгөлж уралцсан соёл үүрээ. 100 багнууртаа ам үзүүлээд сумандаа харигдаад тий. Тэгээд хангардад бас илүү зүйтэй их сайхан тархинд уралцсан. Тий. Бага насандаа яаж урлаа? Бага насандаа айхтар амжилт үзүүлж байгаагүй. Соёлондоо л энэ жил хэдэх үе явна. Энэ жил багнууртаа нэг хидэд дөрвөлцсөн. 3-4 чулчин тийм байх ба. За дахин баяргийн амжилт. За баярлалаа. Үргээ их мос нэмэр ам үзүүдвэл азраг ахаад айр гэдүүлээ тийм ээ сэтгэлээ. Маш их баяртай нөгөө. Хинтээ аймаг цагаан урдны үлгээд үрж ирж хоёр азраг ихмэр хоёр хоёлын найрагдуулсан их баяртай. За зэр азраг хоохноос гарч ирээ мөлий одоо үзүүрдөх оролцох шиг болоо удам мөгшил хаана хадуу байна. За энэ амгалтай зэр азрагны төлдөө анхныхын төлөө. Тий. Их тал нь одоо энэ Эрдэнэжилонгой шар газрагны төл байцснаас гарсан. Амгалан дээр ажнаа шар. Ажнаа. За урд өмнө яаж оруулж сасраг? Ерөөсөө битүү өнөөдөр л анхтаа оруулж байгаа. Энэ жилийн анхны үе. Энэ жилийн анхны үе л. Наадмын урдан хяндас татрагны уралдаан Сэнгэр мандал сумын уяаж заяа баярын хар. Төвийн баян цагаан сумын уяаж баярын утын сартрын хадсан. Завхан аймгийн сумын уяаж тавгдэрчийн юм бүзээ. Өвөлтэй аймгийн уяаж Батуултын хайр хадсан. Сэнгэр мандал сумын уяаж нацагдэрчийн хангар. Наад хортон хөлгөөдөн авраа гарсан нотмуудыг асан хоёр талаар хангартын нэвэлтээр тэрнгэр чавын шууран ачин өндрөн хайсаж байхад ажлаа хортон нацрагнууд надад шидэн нэрас цуцаараа зүтжгүйгээ зүрийн нцээ тавчжгүйгээ хацаараа хийчмэгээ тавийн нцээ тавчжгүйгээ 오만 모시고 자녀들되고 스테이장식이 될 자들되고 한강 모시고 해랑아들되고 하루순 숨쉬고 조가들되고 한시간 내가 이리 전짓 나도 내 너구멍 나 다르고 녀가 이리 먹나 와티트를 호르똥 후대 자 오늘들은 그 제철한의 호르타이는 가로난 바이르나들이 호르똥 아들은의 와이샤근지 Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын айргийн хөлөг уяачдын холбоо ивент итгэж баян шагналыг гардуулахад бэлэн болсон байна. За ингээд Төв азрагны Хинтээ аймгийн Сэнгэр мандал сумын заяа баярын хар азрагны баян шагналыг Хинтээ аймгийн алдарт уяач өмнө дэлгэр сумын хариат Хинтээ аймгийн алдарт уяач дандаа гардуулж баяр хүргэх бэлэн болжээ. Абын хожим хондлсон Төв аймгийн баяр хотын Цэнтрийн ханцааны байшаглалыг сумын алдарт уяач айргийн хөлөг уяачдын холбооны сумын алдарт уяач шагдар суран гардуулж байшаглалыг гардуулж бэлэн болсон байна. За мөн одоо гуравтарсан азрагны эмдүүдээр гардуулны байшаглалыг айргийн хөлөг уяачдын холбооны нарийн бичгийн дарга нэргүй гардуулж ирэх бэлэн болсон байна. За мөн одоо айргийн дөрөв төрөлсөн Батуултын хайр хадгалны байшаглалыг айргийн хөлөг уяачдын холбооны дөрвөн төссөн эд төвшин гардуулж ирэх бэлэн болсон байна.
Аймгийн тав дурдсан Бацагдорчин хонгоротны байшаалтыг Хинтэмгийн номдэр сумын аймгийн хөлөг уяастай холбооны аймгийн алдартай яач том баяр халдварын баяр хүргэж байна. За өнөөдөр одоо энэ хүү азарны уралдааны байшаалтын төрүүлсэн азарганд сая 500 мянган төгрөг, аман хөзүүлсэн азарганд сая 200, аймгийн борот сая төгрөг, аймгийн 4, 800 мянган төгрөг, аймгийн 5, 600 мянган төгрөгийн байшаалтыг гардуулах баяр хүргэж байна. За ингээд өнөөдөр энэ хүү цэцэн хорт 2018 хаврын уралдааны азарны уралдааны гэрээнд итгэж оролцсон Хинтэмгийн өмнөд сумын аймгийн хөлөг уяастай холбооны хамт олондоо баяр хүргье. Төмний их entertainment үзүүлж байна. За хөржидөө Хинтэмгийн жаргалтан сумнан зохион байгуулж өгч Сэцэн ханы хорд уралдааны хурдан соёлын нэмэр тараныхаа зургаагаас нэгэн зэрэгс ахин эргэж Баян хонгор ангин гал утсан юу яаж Батмөнхийн золбоогийн хурдан хонгор халдсан үрэг Сэлэн ангийн баруун мөрөн сумын ангин алдарт яаж элдв өчрийн ариун болдог гэдэг одоо ууч хурдуулан газрын хол усны уртыг туулан байж ирж өнгөн дээрээс ахин гарч ирж байгаа гэдэг сая манай зориулаачийн дорнд харлаа. За үзүүрийн хэдэн үрээний ард талаар цэнхэр одог өвчтэй үгээтэй захан цавдар үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Хинтэмгийн баян утга сум юу яаж уртнасангийн жаргал сайхны хурдан азарган хөрөн үрээ гарч ирсэн болтой байна. За ногоон зэшмнэтээ сайхан бор үрээ ороод ирсэн уршилдаа энэ бол одоо баян овогийн бүсийн уралдаанд хайрагдсан. Хинтэмгийн баян овоо сумын ангин алдарт яаж бат сайхны хурдан бор халдсан үрээ гарч ирсэн уршилдаа. За наадад нь одоо цэнхэр зэшмнэтээ сайхан азарган халтар үрээ уршлаад байгаа. Өргөн ангин баян овоо сумын угуул Түвэнгийн сэргэлэн сумын хрият ангин алдарт яаж сан дөндөө хэрлэнгийн унаган адуу Өргөн ангин 10 хэр сумын ангин алдарт яаж сэрэн дэшин бишрэлтийн хурдан хээр үрээ гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ одоо Пуучир хоолтынгийн цагааны батулгын хурдан хонгор халдаг үрээтэй тун адилхан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаа. Энэ одоо Хинтэн ангин хэрлэн сумын гоммын нэмнэнгийн хурдан хонгор үрээ бас одоо энэ хамгийн ард талдан цэнхэр өвчтэй үгээтэй гараад ирсэн мөн уршилж байгааг үзэгчтэй ахин гарч байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдаан бол одоо хамгийн очтой хамгийн хямртай тоосонд нь орсон үн тэр жилээгээ хэмрийг бүтэн сэргээдгээ гэж манай одоо наадамчин олон морины орхоотнууд үлэгшээдэг ийм одоо сайхан хэмрийн нас байгаа. Эр хүний хэмрийн жигдэг болсон хурдан соёлын насны мөрдийн уралдаан цэнхэр алга өвчтэй үгээтэй цагаан үрээ хамгийн ард талд нь байна. Энэ бол одоо Хинтэмгийн галж ирсэн юу яаж бандрагчин батулдын хурдан цагаан шарга үрээ одоо гарч ирсэн болтой байна. Ногоон зэшнэтээ ягаан өвчтэй үгээтэй азарган хээр үрээ тэр дунд талд уршилтаа нийслэлийн алдарт санжаагийн дөрөвдөгтэй хурдан хээр үрээ болтой байна. За одоо үргэлжлээд үлдвэрийн өрөөнүүдийг сайхан харуулнаа. Өнгөн дээрэн гараад ирсэн азарган алтар хэрүүрээ бол одоо өөрхөн ангин 10 хэр сумын ангин алдарт цэрэн дэшин бишрэлтийн хурдан хэрүүрээ байна. Цаа талд нь одоо Хинтэмгийн баян овоо сумын ангин алдарт яаж бат сайхны хурдан бор халдсан үрээ Хинтэмгийн баян овоо сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрыг дурталсан юм одоо хурдан үрээ байгаа. 50 номертэй мөрдсөн зээрдрээ өөрхөн аймгийн таргц сумын яаж Батнасангийн дор чулмын хурдан зээрдрээ айргийн 3 дээр ороод ирсэн байна. 147 номертэй мөрдсөн азарган зээрдрээ айргийн 4 дээр урьшлаад байгаа. Хамгийн наадаар улаан шаргуудтай үгээтэй азарган халдсан үрээ уршилдаа. Энэ бол одоо Хинтэмгийн баян утга сумын яаж тогтох хоёрын доктор жаргалын хурдан хөрөн халдсан үрээ баян утгын бүсийн уралдаанд 6 дурдалсан давхаргүйгээр оролцож байгаа юм одоо хурдан үрээ байна. За тэр дунд одоо цэнхэр алга өвчтэй үгээтэй ахиад сайхан цавдар үрээ бас одоо гараад ирсэн урьшлаад байгаа харагдаж байна. Том цавдар үрээ одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн арга улс сумын яаж цэвэл магнин сарн гэрлийн бөмбөг халдсан гэдэг үрээ болтой байна. За Монгол улсын тодмонлоо бай тасцгийн дөвлөрчийн хурдан хонгор үрээ шар цэжнэтэй гараад ирсэн уршилж байгаа. Наадад нь ногоо өвчтэй үгээтэй зээрдрээ өнгөрсөн жил одоо Сэцэн ханы хорд уралдаанд энэ дуун дээр хязаалан үрээ түрүү мэгнээ тодтолж байсан. Хинтэмгийн Батнар улсын ангин алдарт цэгмэтийн зэргийн янзлаг зэрд гэдэг үрээ гарч ирсэн байна. Ард тал дээр нь одоо зайдуу үгээтэй сайхан засмал дэвтэй зээрдрээ уршиллаа. Нийслэлийн багангаа дүргийн Монгол улсын алдарт яаж Ганбаатарын буян дөрвийн хурдан зээрдрээ одоо орж ирсэн байна. 8 номертэй мөрдсөн саар дүрээ бол Улаанбаатар хотын буян дүргийн нийслэлийн алдарт яаж Ганбаатарын хурдан саар дүрээ бас одоо орж ирсэн уршиллаа. Хинтэмгийн галж ирсэн юу яаж Бандрагчин батултын хурдан цагаан үрээ бас одоо орж ирсэн цээж дүүхэн уршилж байгааг үзэгчтэй ахнаар
байна. За Хинтээ аймгийн Баян нутаг сумын Уртнасангийн жаргал сайхны хурдан хөрөнгөрөө тэр цэнхэр алга хувцастай үхэтэй Канта хувцастай үхэтэй Азарган зэрдрээ уучлаад байгаа. Энэ наадлаар одоо 155 номертэй мөрцөн өсгий цагаан хулуурээ бол одоо Хинтээ аймгийн Баян нутаг сумын аймгийн алдарт бай Самдогийн гамбургүй гандши хурдан өсгий цагаан хулуурээ цаадалт нь Баян бүсийн уралдаанд айргийн давд урдсан. Хинтээ аймгийн Баян нутаг сумын яаж хорон сүрэнгийн цэнтрэнгийн хурдан хээрүрээ ус одоо гарч ирсэн уршилж байгаа. Хинтээ аймгийн жаргалтаан сумын Баян Эрдэнэгийн нийслэлийн алдарт бай Санжаагийн дөрөвдөгчийн хурдан Азарган хээрүрээ хамгийн наадалт нь байна. Энэ бол одоо алдаг уулын алдарт харамртын одоо эцэг нэгтийн хурдан үрээ байгаа юм үзэгчтэй. За Баян өвгийн бүсийн уралдаанд айргийн давд урдсан Баян нутаг сумын яаж хорон сүрэнгийн цэнтрэнгийн хурдан хээрүрээ одоо уршилж байгаа. Энэ одоо Баян хонгор аймгийн галуу сумын Журан турд галын уяаж Батмөнхийн золбоогийн хонгор халдсан үрээ Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аймгийн алдарт уяаж Элдв өчрийн ариун мөлд гэдэг залуу үйл хурлуулж байгаа. Шүтлэн үрээ Эрдэнэтийн бүсийн уралдаан засгийн газрын төвийн бүсийн хурдан бэртийн уралдаанд 9 турдсан юм одоо хурдан үрээ байгаа. Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын татмалтай Дацгэн давгдэрчийн хурдан хонгор Сүхбаатар аймгийн Онгон сумын угшилтай ийм одоо хурдан үрээ байгаамаа. За энэ хэдэн үрээний хамгийн заадалтны баатга өсгий цагаан хул үрээ бол одоо Хинтээ аймгийн Баян нутаг сумын байж Гамбургийн гандшийн хурдан өсгий цагаан хул үрээ өнгөрсөн жил Бэндрийн бүсийн уралдаанд харагдаад өнөө жил Бачрэтийн бүсийн уралдаанд ам хүлэн дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа юм. Төрсөн ах нь өнгөрсөн жил Говьолтой аймаг зохион байгуулагдсан засгийн газрын Баруун бүсийн хурдан бэртийн уралдаанд айр гэдсэн одоо хурдан хонгор азраггүй. За борлог үрээ ус одоо гараад ирсэн Төв аймгийн Баян жандман сумын Тэрэн даваагийн мөнгө баатны хурдан борлог үрээ одоо цээж төвхөн гарч ирсэн болтой байна. За цээж нэтэ жижигхэн зэрдрээ үзүүрийн хэдэн үрээний дунд талдууршаад байгаа. Энэ бол одоо түрүүнд хурдан хэрмэрэн дархин дурлаад байсан. Дунд аймгийн цагаан дэлгэр сумын Сүхий хөрөл хүйгийн цэдэг сүрэнгийн хурдан зэрдрээ байна. Ардал дээр нь одоо сайхан зэрдрээ гараад ирсэн байгаа. За энэ бол одоо Төв аймгийн арга ус сумын уяаж Цэвэл магийн сарангэрлийн хурдан зэрдрээ Бандрагчин Батболтын хурдан цагаан үрээ. За Цэгмэдийн зэрэг янзаг зээл гэсэн юм дөрвөн үрээ одоо сая харагдаад өнгөрсөн бол Монгол улсын алдарт яаш Ханбаатарын буян дөрвийн хурдан зэрдрээ айргийн дөрвдөр урьшлаад байгаа Дорн аймгийн Ихэт сумын Унган авто гэдэг баха. Тааганда мэрэгжлийн сумагийн 69 дэх аварга мөнгө хотын наваа жаргалын хөдөлмөрийн баатрын нааданд айрагдж байсан юм одоо хурдан үрээ байгаа. За өнгөн дээр юм бол одоо Хинтээ аймгийн Баян нутаг сумын тогт хоёрын тогтож жаргалын хурдан хүрэн хавтан үрээ гараад ирсэн урьшилж байгаа. Айргийн гүрэв дээр яваад байгаа морин хар үрээ өнөө жил одоо Баян өвгийн бүсийн уралдаанд айрагдсан. Таагандан өндөр гэгэний даншиг нааданд айрагдж байсан. Архан аймгийн Жолоо сумын аймгийн алдарт бай Цэдэн зодмын инколтын хурдан хар үрээ. Дорн аймгийн Сайн шим сумын аймгийн алдарт байж Адуучин Нимбаатар гэдэг залуу ууж орлуулдаг. За Цээжнэтэ Хасрагын хатар үрээ бол одоо Өвөрхөн аймгийн Арва хэр сумын аймгийн алдарт бай Цэрэн дэшин бишрэлтийн хурдан хээр үрээ байгаа юм. Монгол улсын алдарт бай Сан хөндгийн хэрлэнгийн Унган адуу. За өнгөн дээр Аран аймгийн Өндөр улаан сумын явгууд Хинтээ аймгийн Баян нутаг сумын яриа тогт хоёрын тогтож жаргалын хурдан хүрэн халдсан үрээ Баян утгийн бүсийн уралдаанд 6 дурдсан. Хоёрын тогтож жаргал гэдэг залуу бол одоо агуу их авдар чарга газрыг уунч нэгэн үе одоо Монгол төрийн хойд цэнгэл наадсан болон их хурд дурлалд одоо төрүүлгэж байсан юм одоо түүхтэй байгаа юм. 2004 онд одоо шарга газрыг уунч их хурдд төрүүлээд Эрдэнэ гэрлийн халдсан мөрийг уунч мөн одоо их хурдд төрүүлж их хурдын хоёр дөрөв нэгэн өдөр хүртэж байсан юм хурдан мөр уралдаанч өгөөд өдгөө одоо мөрийг сайн ууж байгаа. Засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан айрыг руу өртөж байгаа. За ари хэдэн үрийнх нь өнгөн дээр хурдан хараа цагчаа Бандрагчин Батболтын хурдан цагаан үрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил мөрөн сумын баяр цэнгэл наадам түрүү магнад хурдалсан сумандаа мөндрөөсөн Баян мөнгөд айрагдсан. Ийм одоо хурдан үрээ байгаа хаа. За наадалт нь одоо Азарган зэрдүрээ урьдчаад байгаа. Төв аймгийн арга улс сумын байж Цэвэл магийн сарангэрлийн хурдан зэрдүрээ юм байгаа юм. Цаадалт нь одоо цагаан өрөөний буруу талд нь яваад байгаа жижигхэн зэрдүрээ бол одоо Дунд аймгийн цагаан дэлгэр сумын уяаж Сүхий хөрөл хүйгийн цэдэг сүрэнгийн хурдан зэрдүрээ гарч ирсэн бол Цэгмэдийн зэргийн янзаг зэрдүрээ хамгийн цаадалт нь Хинтээ аймгийн Баян нутаг сумын аймгийн алдарт бай Самдогийн гамбургүй гандши хурдан өсгий цагаан хул үрээ араас одоо эцтэйхэн ирээ нийлээ. За хул үрээ бол одоо Гамбургийн Цэнд гомбгэж одоо Хинтээ аймгийн 90 жилийн зүүн бүсийн хурдан бэртийн уралдаанд хар мөрөн аригдуулжсэн Цэнд гомбгээ төрсөн дүүн одоо ууж хурлуулдаг юм одоо түүхтэй байгаа юм. За араас одоо бараан утастай үхэтэй сайхан мөрөн хар үрээ орж ирлээ. Өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан бэртийн уралдаанд аригдсан Монгол улсын мандаа уяаж Өлзий утгийн бүрэг баатны хурдан хар үрээ одоо нэлээд гэрчтэйхэн орж ирлээ. Говьолтой аймгийн уяаж Цог хоёрын хөрөл тулгын хурдан бор үрээ одоо нэг хориодын буурин дээр Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Очир хүрийн уян баатны хурдан Азарган бор үрээ орж ирлээ. Ахаад одоо сайхан буур үрээ орж ирсэн. Энэ Төв аймгийн Батцанбөр сумын морин спорт вэстинг холбооны дөрвөн Батагийн бүх хотын ууж хурлуулж байгаа хаан хүнс компани захирал Чимэд өчрийн хурдан буур дүрээ орж ирсэн урьдчилах шиг боллоо. За Хинтээ аймгийн Баян овоо сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан бэртийн уралдаанд айрагдсан Баян өвгийн Батцаахны хурдан бор үрээ мөн одоо харагдаад өнгөрлөө. За түрүүнд одоо хурдан хонгор азаргаан айрагдсан Хинтээ аймгийн Зэнкэр мандал сумын Нацаг дөржийн хурдан хээр алдаг үрээ тэр дунд талд урьдчилаад байгаа харагдаж байна. Ахаад одоо хонгор алдаг үрээ гараад ирсэн Хинтээ аймгийн жаргалдаан сумын Пүрвийн Цэгмэдийн хонгор алдаг гэж одоо бүрдүүлсэн байх юм. За энэ нөгөө Баян өвгийн бүсийн уралдаанд айрагдсан Хинтээ аймгийн Баян нутаг сумын яш хорон сүрэнгийн цэнтрэнгийн хурдан хээр үрээ цааталт нь Төв аймгийн Баян сумын Монгол улсын мандаа уяаж Хингэргийн зүг цаахны хурдан зэрдүрээ одоо гарч ирсэн болтой харагдаж байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр хурдан хонгор азаргаан айргийн давд орлуулсан Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын уяаж Нямдоржийн Нацаг дөржийн хурдан алаг үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна.
Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсэн шимээр өрөнд орны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээв. Талын цэцэгсээс таны ярьсан. Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаан уд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд хайлаар Бээжин, Утайгүнбү, Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Mask Production төлөвлөж байна. Монголын хошмурлын Mask Production хөгжих гэж хөгжиж байна да. Цоошин энэтмийн хөтөлбөр 3 дугаар сарын 10-наас үйлдвэрчний соёлын төвөрдний тайзнаа өдөр бүр 19 цагтар. Монгол улсын хүүхэлдэйн театрын цоошин уран бүтээл Бэлтээхээ 2 хүүхдийн адал явц жүжиг 3 дугаар сарын амралтын өдөр 14 цагт тоглогдоно. Харилцах утас 90 тэг 44 11 96 98 16 69 32 16 69 Тасалбарыг 19 тэг 18 тэг утсаар үнэгүй хүргэнэ. Та бүхнийг урьж байна. Улсын драмын эрдмийн театр үзүүлж байна. Манай театр өнөөдөр бас нэгэн шинэ уран бүтээлийг үлгэдэж авлаа. За, Улсын драмын эрдмийн театрын жүжиг болох найруулагч Наранбаатар найруулсан би эндээс явахгүй жүжиг үзээд бол үнэхээр гайхалтайлаа. Тэгээд зөндөө уйллаа. За, дундаас нь ахуулаа, дуусан дуустал нь нулимсаа бараг дуустал ширхтэл гэдэг шиг амар их сэтгэл хөдлөөд бүр сэтгэлээ төвчж чадахгүй маш их уйллаа. Үнэхээр гайхалтай болсон байна. Залуу хүмүүс ерөнхийдөө ирж үзэх юм бол бас айгүй бодох зүйл те тунгаах зүйл ойлгох зүйл айгүй их ухаар тайрсан бас инээд бид хийсэн нэлээд үзүүштэй сайхан жүжиг болсон бүх гэр бүлтэй хүмүүс залуучуудаа ирж би эндээс явах жүжиг үзээрэй гэж уриалмаар. Би эндээс явахгүй. Уянгийн драмын жүжиг. 2 хоногийн өмнө болсон байхгүй юу? 2 хоног бохирчаад байгаа байхгүй юу? Чи юу гэж юм бэ? Бүхэлдээ нүр тулсан хүн сүс хардсан штэ. Би сүс хараад байгаа юм бол яагаад чамаас үн сүс хийхгүй байгаа? Дөрөвдүгээр сарын 1-нд UB Palace Монголын хошин урлагийн нэгэн тайзнаа. Шин үе. Мөрөөдлийн театр. X-Tuts. Mask Production. Those Entertainment. Emoji Production 4-р сарын 1-нд UB Palace. Ундрама. Аглуу Entertainment оролцох гэж байгаадаа баяртай байна да. Тэр өдөр гисэн явдаг хүлээж байгаа. Яаж хөөхөн нийлэх вэ гэж би бодоод байна. Лусын рэжижигчин Батцая жагдаг хавгсран гасан тогтох чамчлуу алтан цэцэг одон чимэг ариун болд баттулга зол боднаар оролцсон. Энэдимийн баярын мэнд хүргэе. Аз жаргалын дэдэг мэдэрцгээ 4-р сарын 1-нд UB Palace. За, ари хитэн үрээнийх нь өнгөн дээр төв ангин арах усмын үеж Цэвэлмагийн одоо сан гэрлийн хурдан бөмбөг хадсан үрээ гарч ирсэн байгаа. Ногоон овцтой үхэтэй азраган хар үрээ мөн одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Ногоон овцтой үхэтэй азраган хар үрээ одоо нэлээд дээгүүрхэн сайхан гараад ирсэн үршилж байгаа. За, энэ хар үрээ бол одоо их л таньдаг шиг үрээ харагдаад өнгөрөх юм да. За, хаан үнсийн чимэд төрчин буурал үрээ ард дээр нь байсан, өнгөн дээр нь байсан. Сая одоо энэ нөгөө Төвэмгийн зүүн модсомын үеач Мөнхбаатарын хурдан борлог үрээ Баян жандманы Мөнхбаатарын борлог үрээ харагдаад өнгөрсөн бол энэ жижигхэн зэрдвэрэ Дундгуйнгийн цагаан тэрсомын үеач Сүхий хөрөл хөлгийн Цэдэг зүрэнгийн хурдан зэрдвэрэ дааш шүтлэндээ одоо Дундгуйн зүүн талуулан говьсөмбөрөөр одоо олон дөрүүлж харагдсан боржигны богино хөдөл татууны одоо төлөөлөл болсон ийм сайхан хурдан үрээ байна. За цаа талд нь өнөө жил одоо Хинтэн аймгийн Бэндэр сумын хаврын уралдаанд харагдаа Бачирэтийн бүсийн уралдаанд түрүү мөгнө дурдсан Хинтэн аймгийн өмнө дэлгэр сумын Чөлбөлийн Утган баатарын Унаган адуу Хинтэн аймгийн өмнө дэлгэр сумын Айргийн хөлбөмбөрийн спорт уясны холбооны нарийн
бичгийн дарга Монгол улсын шонхоор за Орчин хүргийн Уянбаатарын хурдан бор үрээ одоо гарч ирсэн учраас Баян хотын бүсийн уралдаан шүтлэн үрээ аяр гэдэж өсөн юм одоо хурдан үрээ байна. Өнгөн дээр нь Дорнов аймгийн ихэд сумын уяад Наран гэрлийн дөржийн хурдан хээр үрээ орж ирсэн байна. Хинтэнгийн галш ирсэн уяад Бандрагчин болтуудын Азарган цагаан үрээ бас одоо хамгийн наад олтон байгаа. Дунд аймгийн цагаан дэр сумын Хүрл үеийн зэтгэл сүрэнгийн хурдан зээл үрээ байгаа. Хинтэн аймгийн Биндэр сумын Хинтэн аймгийн Баян Адраа сумын уяад Гамбрын гандши хурдан Азарган хуулуурай Бачрэтийн бүсийн уралдаанд ам хүзэн дурталчаа даггуурыгаар уралдаж байгаа. За өнгөрсөн жил Жавхан жиргын хурд уралдаанд одоо унган зээл Азарган түрүү мөгнөд уралдсан Хинтэнгийн Баян Адраа сумын Уртансангийн жиргэн цагны хурдан Азарган хөрөнгөрийн дунд талд урсаад байгаа. Хамгийн ардалт нь Аран аймгийн төвшрөөс сумын Монгол улсын маллаа явж Өлзий хотын Бүрбаатарын хурдан харуулаа өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан барьдын уралдаанд арга байхгүй нэг аархаж айрагдаж үсэн юм одоо хурдан үрээтэй өнөөдөр арайд нэг жоохон төлөвмөгхэн тагбалтай байна. За Баян хонгор аймгийн гадууд сумын хугуул Журан турд галын уяаж Батмөнгийн золбоогийн хурдан хонгор халдсан үрээ Орхон аймгаас одоо өнөөдрийн наадмыг зорж ирсэн байгаа. Гадлын хол усны уртыг туулан байж ирсэн айргийн давтар гараад ирсэн уршилж байгаа. За Бандрагчин Батуултын хурдан цагаан үрээ одоо энэ наадалд нь уршлаад байгаа. Батуул гэдэг залуу бол одоо хурдан хараацрагтай ийм одоо сайн уяаж юм би энэ цагаан үрээ өнгөрсөн жил мөрөн суманд одоо төрүүлсэн санагдаад байх юм. Шүтлэн шарга үрээ төрүүлж өгдөө хязаалан одоо төрүүлж өгдөө заа сайн санахгүй байна. Ямар ч сан одоо ер нь бүгээнтэй ер нь одоо сүүлийн үед хурдан мөрийг сайн уйж байгаа юм залуу байгаа. За Дунд аймгийн цагаан дэр сумын Цэдэг сүрэнгийн одоо хурдан зээлбэр одоо тархин сайхан уралдаад байгаа. Тархилтын даваа өөд өсгөд нэг 10-аад бүрэн дээр уршилж байгаа. За Дорнов аймгийн ихэд сумын уяад Наран гэрлийн дөржийн хурдан хэрвээ тэр нэмнэтэй нэм байгаа юм. Говьолтой аймгийн уяад Цог хоёрын хөрөлдөлгөө хурдан бор үрээ өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байгаа. За Монгол улсын мандаа уяаж Өлзий хотын Бүрбаатарын хурдан харуулаг ононгийн мэлгээд од мандаа уйж урдлуулж байгаа. Орчин хүргийн Уянбаатарын хурдан Азарган бор үрээ. За Баян Адраа сумын уяаж Гамбрын гандши хурдан Өсгий цагаан хол үрээ. За Бачрэтийн бүсийн уралдааны түрүү амын хөөцөөр хоёулан гараад ирсэн байна. За Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аймгийн алдарт яаж Элдв өчрийн ариун болтын уйж урдлуулж байгаа. Баян хонгор аймгийн гадууд сумын угуул Журам турд хурд галын уяаж Батмөнгийн золбоогийн хонгор халдсан үрээ айргийн давтар тахилтын даваан дээр гарч ирлээ. За засгийн газрын хангайн бүсийн хурдан мөрдийн уралдаанд эрлий зүйтэй энд зөвхөн уралдаж 9 турдалж байсан юм одоо хурдан үрээ юм байгаа юм. За дөрөв дээр бол одоо Өвөр хангай аймгийн 10 хэр сумын аймгийн алдарт яаж Цэрэн дэшин бишрэлтийн хурдан Азарган хэрвээ гараад байсан бол өнгөн дээр 15 оны өндөр гэгэний өндөр их даванд одоо айргийн ураг турдалж байсан. Өнөө жил Баян овоогийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан. Аран аймгийн Жолоод сумын аймгийн алдарт яаж Цэдэн содмын инколтын хурдан харуу гарч ирсэн. Дорнов аймгийн Сайншин сумын аймгийн алдарт яаж Адуучин Баатар гэдэг залуу уйж урдлуулдаг. Аман хүзүүн дээр нь Аран аймгийн Өндөр улаан сумын хугуул Хинтэн аймгийн Утга сумын яриад тогтго хоёрын довтоо жаргалын хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн бол нийслэлийн багангаа дүргийн Монгол улсын алдарт яаж Гамбатын буйн довтгийн хурдан зээрдрээ одоо аман хүзүүрөө шургалаа. Дорнов аймгийн их тунган адуу гэдэг шиг санаад ах юм. Монгол улсын алдарт яаж Гамбатын буйн довтг гэдэг бол Монгол улсын мандаа байж Дондгийн оюун бэлэг агсны одоо гарын ганц шавны юм байгаа юм да. Багшийн одоо хурж арайхан амжаагүй тэр цолонд одоо морьтны зэд болон тун ойрхон яваа залуу гэх юм бол одоо Гамбатын буйн довтг гэдэг нь даруухан сайхан залуу энэ одоо хааны өндөр давуу хурдан зээрдрэг аман өдөн дээр гаргаад ирсэн байна. За айргийн дөрвдөр одоо Монгол улсын алдарт байж Хэрлэнгийн унган адуу бишрэлтийн хэрвээ. За Журам турд галын уяаж Батмөнгийн золбоогийн хурдан хонгор халдсан үрээ золбоо гэдэг залуу одоо хурдан мөрмөр асахтын 90 жилийн үед айрагдуулж байсан. Төв аймгийн Эрдэнэ сумын 90 жилийн үед хол дөрвөлгөж байсан. Ийм одоо залуухан сайн уяаж бий. За түүний ардал дээр Хинтэн аймгийн Өмнө дэлгэр сумын уяаж Орчин хүргийн Уянбаатарын хурдан бор үрээ гараад ирсэн. 1991 оны улс урсгалын 70 жилийн өсвөрийн мөхийн барилдаанд төрүүлж одоо улсын жиггур цол хүртэж байсан. Үндэсний өхөр ус одоо Хинтэн аймагтан үзүүлж аймгийн зам цол хүртэж байсан. Орчин хүргийн Уянбаатарын хурдан Азарган бор үрээ Бачрэтийн бүсийн уралдаанд төрүүлсэн. За 2008 оны улсын хэр зингэл Заамрын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан болон 10 оны улсын хэр зингэл наадам болон их хурд уралдаанд айрагдсан. Мэн даваагийн эрхэм баярын Саран хонгор мөрний унган эзэн Чүлтмийн Отон баатрын унган адуу Саран хонгор мөртэй эцэг нэгтэй бор азарганы төл ийм одоо хурдан үрээ юм байгаа юм. Ардал дээр нь одоо өнгөрсөн жил унган зээл зазаргаан Жавхан жиргал төрүүл гэж байсан. Хинтэн аймгийн Баян Утга сумын Уртансангийн жиргал сайхны хурдан Азарган хөрөнгө үрээ гарч ирсэн. Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аймгийн алдарт яаж Элдв өчрийн ариун болтын уйж урдлуулж байгаа. Баян хонгор аймгийн Галууд сумын угуул Журам турд галын уяаж Батмөнгийн золбоогийн хонгор халдсан үрээ Сэлэн аймгийн Санд суманд 3 нэрлий задуутай одоо энэ зөвхөн сайхан уралдаж айр гэдчихэд ирсэн юм одоо хурдан үрээ байгаа та. За ард дээр бол одоо Баян Адраа сумын Гамбрын гандши хурдан Өсгий цагаан хөлрээ гараад ирсэн. Гандши аав Хандоогийн гамбар гэдэг байж 99 оны улсын хэр зингэл наатан унган зээл дагаан амын үзүүнд урдлуулаад амын гэгэний даншиг наатан 2 dag түрүү амын үзүүгээр урдлуулж ирсэн. Эрдэмтэй сайн уяаж бий. За ингээд Батмөнгийн золбоогийн хурдан хонгор үрээ энэ 3 үрээний өнгөн дээр Орчин хүргийн Уянбаатарын хурдан Азарган бор үрээ ардал дээр нь 12 настай цасрал од гэдэг хүү одоо унж урдлуулж байгаа. Орчин хүргийн Уянбаатарын хурдан бор үрээ за бишрэлтийн хурдан хэрвээ айргийн дөрөв дээр ямаа гарсан цагаас их сайхан дарахын дурлаа. За Хинтэн аймгийн Баян Утга сумын тогтго хоёрын тогтоо жаргалын хурдан хүрэн халдсан үрээ айргийн урав дээр байгаа. Доотлороо бас л одоо сайхан тавиухан үрээ баг ч вэ. Баян хотын бүсийн уралдаан 6 дурдалсан үрээ байгаа. Аман хүзүүн дээр нь Улаанбаатар хотын багангаа дүргийн
Монгол улсын алдарт байж Ганбаатарын буян дэвтэрийн хурдан зээлдрээ гарч ирсэн уршиж байгаа. Өнгөн дээр нь Харан аймгийн Чулуу цумын аймгийн алдарт байж Цэдэн Судмын инколтын хурдан харуулаа. За Цэдэн Судмын инколт гэдэг залуу бол 15 оны өндөргийн даншиг нааданд одоо хурдан ширэг хязгаарлангаа ам үзүүлүүлээд энэ харуулыг даагам насанд нь аяр гэдүүлж ирсэн. Өнөө жил одоо Хэнтэн баян овоогийн зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Яван зингэлийн унган хурдан хээр азарга түрүү магнад хурлуулсан хээр азаргын түрүүнд одоо 20 турдалсан бол одоо хурдан харуулын соёл насны мөртийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршиж байгаа. За агуу их алдаршил газрыг нэгэн үед одоо унж улс улсын нааданд одоо олон сайхан айраг төтрүүд хүртэж их хур дурлааны хоёр төрөг одоо нэгэн өдөр хүртэж байсан тогтгоёрын тогтож жаргалын одоо хурдан үрэн алдсан үрэ айргийн уруу дээр гараад ирсэн бол Монгол улсын алдарт байж Ганбаатарын буян дэвтрийн хурдан хүрэн үрэ ам хүзүүн дээр байгаа. Их хур дурлаанд одоо мөнгөн шигээ хүрэн мөрийг дөрүүлсэн засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан айраг төрөг хүртэж байгаа. Ийм одоо эрдэмтэн сайн үеч бол одоо Ганбаатарын буян дэвтрийн за ингээ хурдан соёл насны мөр бараанд орж ирэхэд Аранхан аймгийн Чулуу цумын аймгийн алдарт байж Цэдэн Судмын инколтын хурдан харгуурын одоо дөрүүлэн төмөн олныг байсаглаа. Хэнтэн аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан бол Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд инхүү одоо дөрүүлээ. Аймгийн алдарт байж Адуучийн Нямбаатар уйсан. За Монгол улсын алдарт байж Ганбаатарын буян дэвтрийн хурдан зээрдрээ ам хүзүүн дурлалаа. За айргийн урд Хэнтэн аймгийн Баян утаг сумын Хариат, Аран аймгийн Өндөр улаан сумын Угуул, Тогтгоёрын тогтож жаргалын хурдан хүрэн халдсан үрэ хурдаллаа. 42 номертой марцсан азарган халдсан үрэ Баян утгийн бүсийн уралдаанд одоо 6 дурдалсан. За өнгөний 2 морин үрэтэй өнөөдөр Пуч сайхан уралцаар байгаа одоо 3 дурдаллаа. За гарсан цагаас их сайхан дархан дурлцсан. Өвөрхөн аймгийн Баянгол сумын Угуул, Төв аймгийн Сэргэлэн сумын Хариат, Монгол улсын алдарт яа Самны хэрлэнгийн унаган адуу, Өвөрхөн аймгийн Арваа хэр сумын аймгийн алдарт яа Цэрэн дэшийн бишрэлтийн хурдан Халтар үрэ айргийн дөрөв дурдсан бол Баян хонгор аймгийн Галууд сумын Угуул, Журам дурдгалын уяаж Батмөнгийн зулбоогийн хонгор халдсан үрэ айргийн дав дурдаллаа. 6-40 хүргийн Оюнбаатарын хурдан мөр үрэ хурдаллаа. 7 Тэнтэн баян утгийн Уртансангийн жаргал сайхны хурдан Азарган хөрөн үрэ хурдаллаа. За 8 үрэ энэ Төв аймгийн Баян сумын Монгол улсын манлай байж Хэнгэргийн зүг сайхны хурдан Зээрдрээ хурдаллаа. 10 оны Монгол дэрийг хоёр сингэл нааданд Сүмбэн зэр тазаргаан дөрвөлгээд их хурдад айргад үлж байсан. Монгол дэрийг хоёр сингэл нааданд 3 үеэрээ мөр айдуулсан Навамрын Бадгайхны удмын хүнтэй. За 155 дугаартай мордсон Хэнтэн аймгийн Баян алдар сумын аймгийн алдарт яа Самдогийн гамбруу Гандши хурдан өсгий цагаан өдрөө 10 турдаллаа. Өнгөрсөн жил Бэндрийн бүсийн уралдаанд айрагдсан. Өнөө жил Бачрэтийн бүсийн уралдаанд ам хүзүүн дурдсан ийм урдан үрээ байгаа. За Төв аймгийн Батцанбөр сумын уяаж Баттын бүх хотын үеж урдуулж байгаа хаан хүнс компани хэрэглэж Чимэт өчрийн хурдан буурдраа 10 турдаллаа. Хэнтэн аймгийн Баян утга сумын Уртнасангийн алтан дэлхүүрийн хурдан ногоон үрээ 11 дорж ирж байна. 100 модын Чулуунбаатарын инколтын хурдан зээрдрээ 3 талд нь 12 Сүхбаатарын Дамдны галсан санжаагийн хурдан зээрдрээ Жавхан царгад 7 дурдсан нэг өнжөөтэй ирээд 12 3 багцаагаад Цэрэн даваагийн Мөнхбаатарын борлог үрээ Энхбаатарын бодлогын хурдан хүрэн үрээнүүд одоо мэдэн дээгүүрхэн орлоо. Сэцэн хааны хурд уралдаанд бас холоос орж ирээд соёл үр харагдуулаа тийм манай үзэгч өөргөө танилцуулж эдэнтэй сэтгэлээ олцгоо. Би Баянгор аймгийн Галууд сумын Угуул Батмөнхийн золбоо гэж юм байна. Бид Эрдэнэс Сэцэн хааны хурдыг зорж ирээд хонгорын харагдлаа баяртай байна. Хэсэлэн аймгийн Баруун бүрэн сумын Элдүүч ярим болтож найз юм унгаа доо. Танайстаа баярлаа. Урд өмнө амжилтуудаас нь сахиараад өгөөж Орхон солингоос одоо олон төрөл жаргаж зүрх явах. Урд өмнө Орхон аймаг Булган аймагт харагдчихсан. Тийм бүсийн наадамд Эрдэнэтэй 40 жилээ байгаар 9 туралж шүтлөөрэй. Сая тэгээд сантад туралчаад давхар байлчихдээ. Ангамбай татварын хамногооргуудын ангаар дүрмэлтэн захарун сайхан нэрээр алмагүйэми таадсан энээх баяр чэдэн наадмын татвараа төргөнөдөө хурдан шандун супын шагаасаа явсан мэстийн нүрэлтэн архангаа нүдүсүмийн тутыг хар хаварны баян сумын мойн дохтын ухаалцсан хэцээний баян хөтөр сумын дохтор жаргадын хөрөн халцсан Өвөрхөн Арваа хэр сумын мишигтээр аянгрын надуусмын багийн хөнгөр халцсан нэг хоёр дөрөв хамтгаараа тусдусчихсэн инээд хурдан хөдгөөд нүбрийн нүшиг туурайгаар чигнүүд мөрөдөө хатан хатан нисгэнээр надад латарвараа шугын шагуул андин зэрхааны бүмийг хэмтээр хэмтээр нэрвэштэй хэвэн зоосаксал туудун найрын настай хөвтэй баяры дуудун нанад биханын мумсатул жаагааны хурдан хөдгүүдэн хацаараа хайчгүйгээ тавийн гацрий тавчижгүйгээ цуцаагаараа цутжгүйгээ зүрийн гацрий тавчижгүйгээ удаа бушиг цаагаадэрдэг устын загшигдэр цаадрдаг хангай бушиг хараагаадэрдэг хамсуу сумшиг шуугаадэрдэг ханшгүй дэний хөвээр чэндэн наадэрдэг
За инхо Хинтээ аймгийн Сэцэн ханы урд 2018 Төвийн Бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлынгийн уралдаан түрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгөхөд бэлэн болжээ. За хурдан соёлынгийн уралдааны түрүү магнаагаар Архан аймгийн чод утсмын аймгийн алдарт Сэдэн содны инх болтын хурдан хар хүрээ одоо тодорлоо. Өөрийнх нь онхон адуу. За Дорнов аймгийн сайн шанцмын аймгийн алдарт яаж Адуучийн Нэмбаатар ууж орлуулсан. За ам хөлөнд Улаанбаатар хотын Багангай дүргийн Монгол улсын алдарт яаж Ханбаатарын мөндөсний хурдан Сэрдрээ хурдалсан бол Айргийн урд Хинтээ аймгийн Баян нутаг сумын үеаш тогт хоёрын доктор жаргалын хурдан хөрөн алдсан үрэ Айргийн дөрөвд Өвөрхөн аймгийн 12 сумын аймгийн алдарт үе Цэрэн шин бишрэлтийн хурдан хэрүүрэ за Айргийн товд Баян хонгор аймгийн галууд сумын Журам дурдгалын уяаж Батмөнхийн золбоогийн хурдан хонгор халдсан үрэ Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аймгийн алдарт үеаж Элдв өчрийн ариун болд уйж урдлуулан тус одоо Айргид төрүүлгэн уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олныг баясгалаа. За ингээд түрүүмөрний байшаганлыг Хинтээ аймгийн Сэцэн ханы хөлөг мөрөн спорт уяждын холбооны дэргүүн Дадал сумын уугуул аймгийн алдарт үе Төмөр Баатарын Бачиргал одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За хан хинтээжүүд одоо Сэцэн ханы урд 2018 уралдааныхаа түрүүмөрийг сая 500 мянган төгрөгөөр, ам үзүүний мөрийг сая 200 мянган төгрөгөөр, 3 мөрийг сая төгрөгөөр, за 4-5 дурдсан мөрийг тус ур 800 мянган төгрөгөөр шагнаж урамшуулсан. Үнэхээр бас одоо байшаганал өндөртэй зохион байгуул зайтай ийм сайхан наадмыг одоо амжилттай сайхан зохион байгууллаа. За ам үзүүн дурдсан Монгол улсын алдарт үеаж Ханбаатарын мөндөсний хурдан зэрдвэрийн байшаганлыг Хинтээ аймгийн Сэцэн ханы хөлөг мөрөн спорт уяждын холбооны нарийн бичгийн дарга алтан зөвгт одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За Айргийн 3 дурдсан Хинтээ аймгийн Баян нутаг сумын тогт хоёрын доктор жаргалын хурдан халдсан үрээний байшаганлыг Хинтээ аймгийн Баян нутаг сумын мөрөн спорт уяждын холбооны дэргүүн цолмон одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За Айргийн 4-т Өвөрхөн аймгийн 12 сумын аймгийн алдарт үе Цэрэн шин бишрэлтийн хурдан хэрүүрээ одоо хурдалсан. За Айргийн давд бол одоо орхон сэлэнгээр олон дөрвөлж харагдсан Говьвалтай аймгийн Баян хонгор аймгийн галууд сумын угуул Журам дургалын уяаж Батмөнхийн золбоогийн хурдан хонгор халдсан үрээ одоо тус урдаж наадамчин олныг баясгалаа. За инхөө Сэцэн ханы урд 2018 уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан түрүүлж харагдсан хурдан шандус түмэн Эквадын алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. За 3 наснд нийт одоо 400-аад хурдан хөлгүүд одоо тоосон өргөсөн. Үнэхээр өргөн дэлгэр сайхан наадмыг Хинтээ аймгийн Сэцэн ханы хөлөг мөрөн спорт уяждын холбоо тэргүүн болоо тэргүүлэг жишүүд Хинтээ аймгийн жаргал таан сумын хааны хөлөг мөрөн спорт уяждын холбоо тэргүүн тэргүүлэг жишүүд за мөн одоо Эрдэнэ хөлөг гал уяа Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Айргийн хөлөг мөрөн спорт уяждын холбооны хамт олон бол одоо хамтран амжилттай сайхан зохион байгууллаа. За 5 дурдсан Батмөнхийн золбоогийн хурдан хонгор халдсан үрээний байшаганлыг хурдан улаан газрын 6 дурдлуулсан аймгийн алдарт үеаж Гоммын мэмзэгт одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аймгийн алдарт үеаж Элдв өчрийн ариун болд гэдэг залуу бол одоо орхон сэлэнгээр мордуулсан морь болгоно бас одоо Айргид төрүүлэг гэдэг ийм одоо эрдэмтэй сайхан уяаж бий. За өнөөдөр энэ хаврын донд сарын шинийн 3-ны бэлтгэсэн өдөр Хинтээ аймгийн Сэцэн хааны хурд Төвийн Бүсийн хурдан мөрдийн уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. Тиймээд баяр наадмынхаа сэтгэлдээс бүтэнтэй уулзах байна. За өнөөдөр хаврын донд сарын шинийн 3-ны бэлтгэсэн өдөр бид одоо сарын сайныг хүлээж өдрийн сайны товлон байж ингээд инхүү уламжилт одоо хаврынхаа Төвийн Бүсийн уралдаан бол амжилттай зохион байгууллаа. За олон аймгийн 300 гаруй одоо хурдан хөлөг хурд хүчээс орж сайхан надлаа. Мэд сайхан одоо ирсэн уяачт маань сэтгэл хангалуун их сайхан наадам боллоо гэж одоо үзэгчд маань бас их нэлээд одоо ам сайтай байна. За бидний бол зохион байгуулалтын үйл ажиллагаа сайн байвал уяачтаа сайхан наадуулж чадсан бол одоо бидний зорилго биеллээ гэж үздэг. Тэрний дагуу бол бид хязгаарнээсээ сайхан наадаж ирсэн хинтээчүүд. Тэгээд энэ удаагийн наадам маань ч гэсэн бас их өргөн дэлгэр үнэхээр сайхан боллоо. Тэгээд газраас хүрэлцэн ирж одоо хурд үцээ сорж одоо оролцсон бүх уяачдаа одоо Сэцэн хааны хурд энэ уралдааны одоо тоос өндөрт хөргөж бидний одоо ажлыг хүндэтгэж одоо сайхан оролцсон одоо уяачдаа бас хандаж талархмаар байна. За дээр нь одоо хүүхдүүд маань бас засгийн газрын тогтоолын дагуу дүрм журмаа барьж уралдлаа. За бид ч бас зохион байгуулалтаа нэлээд өндөр төвшөнд одоо барьж ажиллаа. За ингээд нийт одоо жаргал таан сумынхаа ард иргэдэд одоо бас сайн сайхныг хүсмээр байна. Танай нутагт одоо сайхан наадлаа уяачд маань уламжуулсан энэ уралдааны маань одоо бас энд зохион байгуулалт гэдэг бол бас их сайхан хэрэг.
тэгээд нийт жаргалхаанчуудаа за дээр нь одоо жаргалхааны хааны хөлбөмбөр спорт ОСТ холбооныхоо нийт тэргүүлэгчид, жаргалхаан сумынхаа уяачдад, за мөн өмнө дэлгэр сумын одоо айргийн хөлөг ОСТ холбооныхоо нийт одоо бас гишүүдэд бүгдэнд нь бас дэмжиж оролцсон явдалд маш их баярлж талархаж байна. За бид ингээд хамтраад цаашдаа бол олон сайхан уралдааны ард гарах хаа. Тэгээд тэр болгон маань бас үдсэн, ирсэн, оролцсон бүх хүнийхээ бас сэтгэлд хүрсэн сайн сайхан байсан ийм сайхан наадмуудыг одоо зохион байгуулах хаа гэж найдаж байна. За баярлалаа. За өнөөдөр бас одоо Хэнтэй аймгийн жаргалхаан суманд Хэнтэй аймгийн Сэцэн хааны урд төвөмсгийн хурдан мөрдийн уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Тийм энэ нутгийн одоо удирдлагын хувьд Баярцангал наадмынхаа сэтгэлээс үттэй олцгоо. За өнөөдөр бас Сэцэн хааны хөлөг ОСТ холбоос жил болгон зохион байгуулдаг хаврын бүсийн дээд гурван насныхаа уралдааныг Жаргалхаан сумын ОСТ холбоо, хааны хөлөг ОСТ холбоос хамтран бас одоо амжилттай зохион байгууллаа. Тэгээд газрын олон уяачд ирж тоосоо өргөж байна. За тэгээд бид бас энэ уламжлалт уралдааныг сум орон нутагта 5 дахь удаага зохион байгуулж ингэж оролцож байгаа. Тэгээд Жаргалхаан сумын хааны хөлөг ОСТ холбоо, Жаргалхаан сумын уяачд бас одоо энэ морины соёлыг одоо өвлөх, түгээн дэлгэрүүлэхийн ажилд бас илүү сэтгэл зүтгэлтэй бас оролцдог. Тэгээд энэний чиглэл болж бид нар бас энэ уралдааныг нутаг дээр авч ингэж одоо зохион байгуулж байгаа. Тэгээд зохион байгуулахад бас бид нар бас зохион байгуулалт тал дээр бас нэлээ анхаарч олон талын одоо байгууллагууд энд оролцлоо, иргэд маань оролцлоо, дэмжлээ. Энэ хүчинд бас одоо зохион байгуулалтын бас төвшин болгоо сайн байлаа гэж ингэж бодож байна. Тэгээд бид аль болох одоо засгийн газрын тогтоол шийдвэр, за хүүхдийн одоо аюулгүй байдал гээд бүхэл тал дээр нь одоо анхаарч ингэж ажиллаж байгаа. Уралдах нэг асуудал, за бас энэ дээр хүүхдээ за 9 минут уралдуулах, за тэгээд бас бодлоо маргаангүй мордооч гэсэн уралдуулах дээр хаанаа л анхаарах хэрэгтэй. Тэгээд бид бас энэ дээр бас онцгой ингэж анхаарж байна. Энд ирсэн уяачд бас энийг хүндтгэж ингэж одоо бас наацсанд бас их нутгийнхаа ОСТ өмнөөс бас ОСТ холбооны тэргүүн энэ наадам зохион байгуулж байгаа хүний хувьд бас одоо баяртай байна. Өнөөдрийн наадмыг бас одоо өмнө дэлгэр сумын айргийн хөлбөмбөрийн спорт ОСТ холбоо, за мөн одоо Жаргалхаан сумын Эрдэнэ хөлөг Галуяа гэдэг одоо олон сайхан хамт олон бас одоо ивенттэй хамтран ажиллах шиг боллоо тийм ээ. Тэр одоо улсуудаа бас санд. За энэ уралдааныг бас аливаа уралдаан бол бас зохион байгуулах дээр за олон талын тусалцаа дэмжлэг шаардлагатай байдаг. Тийм учраас бас ивент итгэж одоо байшаглалыг ивент итгэж ингэж дэмжиж бас ажиллаж байгаа. Тэгээд Жаргалхаан сумын хааны хөлөг ОСТ холбоо аймагтаа одоо 3 дахь жилдээ тэргүү шилдэг холбоогоор шалгарсан. За энэ одоо амжилтаа бас үнэлээд манай сумд бас одоо 4 дахь удаага сумын шилдэг холбоогоор шалгарсан Эрдэнэ хөлөг гал гэдэг Баян Эрдэнэ багийн гал нийслэлийн алдарт учраас төр тогтоохлагчтай энэ гал маань бас одоо энэ уралдааны одоо их насны байшаглалыг бас ивент дэмжиж ингэж ажиллаа. За мөн өмнөдлөр сумын ОСТ холбоо маань бас энэ дэмжлэг үзүүлж бас азарганы уралдааны байшаглалыг бас ивент итгэлээ гэдэг. За тэгээд одоо уралдааныг бас зохион байгуулж аймгийн ОСТ холбооны дэд тэргүүн одоо Идэрбат дарга бас ажиллаа. За олон талын тусал дэмжлэг бас үзүүллээ. За энэ хөрхөм үзэгч та бүхэндээ Төмний студийн уран бүтээлч хамт олон Хэнтэй аймгийн Жаргалхаан сумнаас зохион байгуулагдсан Сэцэн хааны хурд 2018 Хэнтэй аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хан Хэнтийн нутгийн хямралаг зан олныг хурдан мөрний босооцоо хямар өнөд ивэх болтугай.